Хуудас сэргийх чөлөөнд подкаст нэвтрүүлэг. За, Болор судар хэвлэлийн газрын дэргэдэх Хуудас сэргийх чөлөөнд гээд уран зохиол, ном тойрсон сэдвээр ярилцах подкаст нэвтрүүлгийн маань анхны дугаар бичигдэх гээд манай студид орчуулагч, өдий төдий олон жүжигийн зохиолыг бичснээр нь бас манай уншигчид, үзэгчид мэдэх Норвын Пүрэв давгай маань зочноор оролцоод сууж байна. За, тэгээд манай Хуудас сэргийх чөлөөнд подкастыг Пүрэв давгайгаа урьж эхлүүлсэний учир гэвэл одоо Латин Америкийн нэрц зохиолч, Нобелийн шагналт Габриэл Гарсиа Маркес гэж хүн болгоны мэдэх 100 жилийн ганцаардл хэмээх гайхамшигт романыг туурвсан энэ зохиолчийн намтар бүтээлийг, энэ зузаан номыг Пүрэв давгай орчуулгаар манай хэвлэлийн газраас гаргасан байгаа юм. Тийм учраас одоо нэгдүгээрт энэ мундаг зохиолчийн номоор эхлүүлэх, хоёрдугаарт бас туурвсан, бүтээсэн, орчуулсан хөдөлмөрөөр нь хэдийнэ бид нар үнэлж байгаа энэ сайхан орчуулагчийг урьж оролцуулбал бас бэлэг дэмбэрэлтэй юм уу гэж бодсон байгаамаа. Тийм. Тэгээд таны хувьд би шууд асуултаа асуугаал явчих гэж бодож байна. Тийм. За, тэгээ. Зүгээр ингэж ийм айхтар нэвтрүүлэг хийх гэж байгаа энэ хэвлэлийн газрынхан анхныхаа зочноор энэ нэвтрүүлгийнхэн хөшгийг нээж намайг өрсөнд баярлалгүй яг бахархаж байна. Хоёрт нь бол энэ номыг яг номноос нь илүүтэйгээр номыг ойлгоход айхтар нэмэртэй болсон энэ Габриэл Гарсиа Маркесийн Намтар гэсэн энэ зохиол бүтээлийг хэлээр бас хөшгөө нээх нь бол зөв бах. Яагаад гэвэл 20 дугаар зууны 2 дугаар хагасаас хойш дэлхийд хамгийн их уншигчтай зохиолч бол энэ хүн. Энэ хүн Мамед Чухам 100 жилийн ганц хаардл гинөө. За, тэгээд Габриэл Гарсиа Маркесийн одоо хичнээн ном орчуулагдаад байгаа юм. Ингээд бодохоор энэ хүний ном номоор гэх юм уу, энэ хүний намтраар гэдэг юм уу, хамгийн гол нь энэ хүний бичсэн дэлхий дээр шинээр нэр томьёо болгож шидэт реализм гэж яасан одоо шинэ нээлт гэх үү, энийг нь ойлгох гээд лав нэмэр болно гэж бодоод та нартынхаа нэвтрүүлгийн их улам цааш цааш тийм чинь амжилт хүсье, баярлалаа. Амьдран гэдэг амьдралын тухай бичгийн нэр Габриэл Гарсиа Маркес. За, баярлалаа. Одоо энэ номыг Жеральд Мартин гэж судлаач бол амьдралынхаа 17 жилийг зарцуулж бичсэн. Габриэл Гарсиа Маркес өөрөө миний намтар судлаач гэж зүй ёсоор хүлээн зөвшөөрч амьд ахуйдаа хэлсэн ийм хүн. Тэгэхээр энэ номыг танд орчуулах саналыг та ер нь яаж хүлээж авав? 17 жилийн хөдөлмөр зарж бичсэн номыг та бас мөн дутуугүй л их хөдөлмөр зарж орчуулсан болж таарах байх таа л гэж бодож байна. Гэхдээ энийг анханаас яхта нэг нөхцөл тавьсан шүү дээ танай хэвлэлийн газараас. Юу гэхээр бүтэн нэг жилийн дотор багтаал гэсэн. Тэг би бол нэг жилийн дотор нь багтаасан. Хариуд нь би ямар нөхцөл тавьсан гэхээр одоо их муухай атгыг хүн байж шүү дээ, шундалтай. Хөлсөө ямар юм өөх юм. Тэр хөлсөө би бол тасалж явахгүй нэг хүмүүсийн урьдчилж авна. Тэгэл болоо, тэгэл жилд чинь багтаагаад хийгээд өгнө гэсэн. Нэг тийм муу хүн болж таарч байгаа биз. А хоёр дахь нь бол өнөөдөр хэлэхгүй байхын аргагүй талигаач нэг хүний тухай энд хэлэх хэвээр. За. Соёл урлагийн их сургуулийн Батуйг гээд багш байлаа. Одоо танаа үеийнхэн бол андахгүй багшаа багшаа гэдэг. Одоо уг нь амьд цэрүүн байсан бол 50 насных нь болж байгаа юм байл шүү дээ. Өчигдөр болсон. Тий. Тэгэхээр тэр 50 насныхаа ойд зориулаад за багш шавь нар нь одоо хичнээн юу хийв бариу гэд ярьж юм лээ. 50 ном хийцсэн байна гэж шүү дээ. Тэгэхээр тийм л одоо тэг хийсэн ном тийм их айхтар одоо хүний дог тохуу болохоор биш, хүн болгон барьж аваад уншихад ямар нэг юм өгүүлэхээр хэлэхээр тийм номнуудтай хүн шүү дээ. Тэгэхээр тэр хүн гол нь танай хэвлэлийн газрынхан энэ номыг бид нэр хиймээр байна. Хинээр хийлгэмээр байна уу гэж асуултаа тавиад асуухт нь намайг зааж өгсөн юм лээ. Цаан чинь нэг ааш муутай амтан байгаа. Тэрнийхээ хөлд суугаад аятайхан болвол тэгээд тэр л хийндээ, одоо өөр хүн хэрэггүй байхаа гэсэн байд. Тэгэхээр би тэрийг бол хэлэхгүй байхын аргагүй гэж бодож байна. Хоёр дахь нь бол би удаа дараагийн ярилцлаганд хэлсэн нэг хүн байд юм аа. Тэр бол энэ Монголд ер нь Гарсиа Маркесийг анх таниулсан, танилцуулсан хүн бол орчуулагч авраг Акимгой шүү дээ. Тий. Тий, Акимгой. Тэгэхээр Акимгой анх яаж ирсэн. Би ч бас тэр орчуулад гаргаж явах үед бол юм юмны захтай сургууль соёл төгссөн. Бүрч тийм хүүхэд байгаагүй. Ийм үедээ энэ хүний номыг Орос дээр ер нь гарсан болгоныг үзсэн, уншсан байсан. Тэгсэн чинь ерөөсөө нэг эрдөө нэг 2 жилийн дотор нөгөө хэний номтой Чингис Айтматовын Цаазын тавцсан дээр гэдэгт их адилхан ном шүү дээ. 100 жилийн ганцаардал нь хоёр дараалуулаад орчуулаад тавьчихсан шүү дээ. Тэгэхээр тэрийг хараад би бол нэг бодлын хорс хүрэх шиг одоо нөгөө бодлын одоо бахархах шиг тэр хүнээр тэгээд ингэж явсан. Тэгээд тэр явсан явдал маань танай хэвлийн газрын зүгээс энийг орчуулж өгөөч гэдэг хүсэлтээр гараад ирэхээр чинь одоо хорхойн годголнолгүй яах вэ тийм. Ер нь нэг жилийн дотор л яасан. Харин гагцхүү энэ бол дунд нь нөгөө нэг бидрийг байтгаа дэлхийг донслогсон, сандаргасан нөгөө нэг айхтар ковид чинь гарч ирээд тэгээд нэг сунжирчлаа шүү дээ. Би бол танад хэвлээд хийгээд өгсөн. Танаа улсууд бол уншдаг нь уншаад, яг үздэг нь үзээд сэтгэл хангалуун одоо хэвлэнэ гээд байдаг. Нөгөө тэгээд хэвлж чадахгүй бас нэг янз бүрийн юм болсон байдаг. Та өмнө нь одоо найрлагч Мейерхолд, Питер Брук тийм ингээд одоо суутнуудын өдрийн тэмдэглэл, үзэл бодол бүхий номуудыг орчуулж байсан. Маркес гэдэг энэ хүний намтрын ном дээр ажиллахад ер нь юугаараа онцлог санагдчихсэн бол? Үгүй, тэр миний орчуулсан гэдэг юм уу, тэр номнууд чинь бол хэд хэдэн хэсэг байд юм аа. Нэг хэсэг нь бол хүүхэд залуучуудын шинжтэй. За яг монголчуудын их сайн мэддгээр бол дээвэрдүү суудаг Жаалхүү, Карл, биш дээвэрдүү суудаг Карлсон, Жаалхүү хоёрын тухай 3 дууж гэдэг. Энийг бол ер нь мэдэндээ манайхан. За дараагаар нь бол ингээд хүүхэд залуучууд. Тэгээд дараагийн нэг бүлэг нь бол улс төр нийгмийн ухааны шинжтэй юмнууд байгаа. Тэгээ улс төрийн бас хэд хэдийн юм бий. За тэгээ хамгийн их алдартай, хамгийн их олон удаа хэвлэгдсэн гэх юм уу, эрх чөлөөнөөс дайчихгүй гээд Эрих Фром гээд Герман Америк орны хүн. Өөрөөр хэлбэл Герман мөртлөө юу руу гараад явцсан, Америк руу гараад явцсан. Их алдартай. Нийгмийн сэтгэл зүй гэдэг имийг анх шавын татаж ийм имийг нийгмийн сэтгэл зүйг энэ шүү гэдэг шинжлэх ухааны ойлголтыг бий болгосон хүн байдаг. Аа яг тэгээд 20 дугаар зууны театрын тайзны хүү тайзны урлагийн онолчд болох улсуудын юм байгаа. Станиславский зах зух юм бий, Мейерхольд гээд бас нэг хүн бий, Питер Брукч байна. Тэгээд ингээд яваад бас нэлээд хэдийн юм байгаа. Нэлээд хэдэн цуврал ном маягтай юм гарцсан. Ер нь үндсэндээ энэ талын чиглэлийн онлын одоо гол бүтээлүүд бол баг гарцсан шүү. За дараагаар нь бол яг саяхан хэлдэг жүжиг л дээ. Жүжиг бол бас нэг юм бэ. Тэгээд бас энэ Гарсиа Маркстай эргээд холбогдох нэг юм байгаад байгаа юм. За. Тэр нь юу гэхээр Гарсиа Марксийн тухай одоо сүүлийн үед янз бүрийн танилцгаар юмар материалаар хөөгөөд судлаад ингээ үзэхээр ерөөсөө Гарсиа Марксыг харьцуулдаг хүн нь хэн шүү дээ. Сервантес шүү дээ. Тийм ээ. Өөрөө ч анхнаасаа би ерэн Сервантесыг давсан зохиолч болно гэж ам гарч исэн хүүхэдчүүдээ хүүхэд байхдаа. А дээр нь бүтээл нь бол одоо энэ 100 жилийн ганцаардлыг бол юутай харьцуулдаг вэ гэхээр нөгөө Кихот ноёнтой харьцуулдаг. Тийм ээ. Тэгэхээр Кихот ноён гэдэг тэр одоо Испани хэлнүүдийн одоо уран бүтээлийн туг болсон тэр зохиол манад бас орчуулагдсан. Тийм. Яг хоёр янзаар орчуулагдсан. Нэг нь бол нөгөө хэтэрхий одоо богиносгосон хувилбараар орчуулагдсан байсан хуучин. А тэрийн танахан бас хоёр бот байдаг. Тэр хоёр ботоор нь сүүлд Танахаас хэвлэж гаргасан байна лээ. Тэгэхээр энэ юм. Би энийг яриад идгийн учир юу гэхээр энэ номын одоо Кихот ноёноор жүжиг хийсэн. А жүжиг хийхдээ нөгөө драмын Эрдмийн театрын нөгөө Агуу Баатар талигач болж тээ. Энэ жүжигийг яхта надад одоо яасан. Ерөн Баатар битэр сүүлийн үед сүүлийн үеийнх нь гол бүтээлүүд бит хоёрын хамтарсан юм байдیں۔ Тэр тэрэн дээр яг энэ чинь ороод иж байгаа байхгүй Кихот ноён чинь. Тэгэхээр одоо бас нэг бодоход энэ хүний ямар нэгэн юмтай хожимын нэг өдөр холбогдох учир жансан байсан байлгүй гэж бодож байдэн шүү дээ. Миний анзаарснаар энэ номыг уншиж байхад намтар судлал гэдэг бол намтар ном бичнэ гэдэг бол одоо тухайн хүний талаар одоо бүхий л талаар уншигчдад нээж харуулахын нэр. Гэтэл энэ том хүний тухай бичнэ гэдэг одоо Жеральд Мартины хувьд өөрөө бас энэ салбарын хүн учраас бараг л утга зохиол судлалын бүтээл шиг дайны тийм бас өгөөжтэй бүтээл болсон юм болов уу гэж харсан. Таны хувьд өөрөө одоо энэ уран зохиолын салбарт, орчуулгын салбарт юм хийж байгаагийн хувьд энэ хүний яг энэ номоос орчуулж явах явцдаа ер нь юуг өөртөө олзуулгаж авсан бол тэр талаасаа хариул бас сони юм болов уу? Энэ хүний намтрыг ингээ харахаар зовлонтой шүү дээ. Энэ Габриэл Гарсиа Маркс гэдэг чинь нэгдүгээрт өөрөө өөрийнхөө тухай ярихдаа тун дургу хүн. Тийм ээ. Тэгээд ямар сайндаа энэ ном эхлээл гарахдаа одоо нэг их сонин гарчгаар эхэлж байгаа шүү дээ. Хамгийн гайхуулах юмгүй. Гайхуулах юмгүй. Тийм. Эхлэл гэдэг лөө юу гэдэг нэлээ. Гайхуулах юмгүй гарал угсаа. Тийм. Гайхуулах юмгүй гарал угсаа гэж байна тийм. Энэ бол ирж байгаа гарал. Энэ бол одоо манай нэг л хөдөөгийн сумын сумын гэхэд арай бас болохгүй том тоор тийм газар төрж өссөн. Тэг үндсэндээ намаг мод ус ургамал хамгийн гайхалтай нь могой арзгансан ийм газрын өс төрсөн хүүхэд шүү дээ, тийм ээ. Тэгэхээр өшөө болоогүй аав ээж нь нөгөөх хүүхдийн чинь аав ээж дээр өвөө эмээ дээр нь орхиод ингээд яваад өгсөн ийм хүний намтар. Тэгээ үндсэндээ яг үндэ хэлэхэд энэ хүн ямар ч боловсралгүй хүн. Бидний ойлгодог төсөөлөл шүү дээ. Бид бол нэг сургууль төгссөн гээд нэг юм хавтас. Дээр нь айгуул ингэр дээр нь нэг одоо юу ч юм тэмдэгтэй. Тийм ээ? Тэгээд дээр нь одоо тий бакалавр, магистр энэ төр гээд ингэ энэ хүн бол тийм юу ч байхгүй. Баг сургууль одоо манай сумын сургуулиас дордоо тийм сургууль төгссөн. Гэхдээ тэр үедээ ингэж сурна гэдэг бол бас тэр болгон олддоггүй хувь заяа байсан гэж бичиж байгаа юм. Дээр нь энэ хүн сургуульд сурна барина энэ тэр гэж ингэж явсаар хагаад үзээд тэгээ сургуульд очиод одоо бидний нөгөө ярьдаг одоогийн энэ одоо албан боловсрал гэдэг байгаа шүү дээ. Тогтсон. Яадаг тэр албан боловсролын сургуулиар очиж сурах гэж үзээд тэгээд 3 жил хэртээ тэр танхим анги дотор нөгөө хүүхдүүдтэй нэг жаахан ингэж хагаад тэр сургуулийг хайсан байдаг. Яг үнэндээ яагаад хайсан бэ гэдг нь бас сонин. Яагаад энэ албан боловсрал гэж би зориуд хэлээд байна вэ гэхээр энэний цааталт боловсрал гэж чухам юг хэлээд байгаа юм гэж тий. Боловсрал гэдэг бол явж явж хувь хүн өөрийнх нь хичээл зүтгэл л байна. Юу уншиж, юу үзэх вэ? Тэрийг чөлөөтэй үздэг. Ямар нэгэн одоо тэр болох болохгүй гэдгийг заах хязгааргүй тийм ээ. Одоо та нарын үед чинь өшөө гайгүй. Бидний үед чинь бол бас зовлонтой байлаа шүү дээ. Янз бүрийн юм уншиж болохгүй. Би түрүүнээ хэлдэг тэр эрх чөлөөнөөс дайжих гэдэг номын чинь бол 20 байсан юм шүү дээ. Гэтэл тэр чинь бүхэл бүтэн нийгмийн шинжлэх ухаанд нийгмийн сэтгэл зүй гэдэг нэр томьёог оруулж ирсэн тийм шинжлэх ухааны бүтээлийг хоригдсан байсан байхгүй. Тэгэхээр энэ хүн болвол тэр талаас их сонин энэ хүний намтар. Дээр нь тэр бэрхшээл нь чиний сайн хэлдэг үнэн л дээ. Энэ хүний намтрыг яахын тулд энэ зохиолч одоо энэ судлаач энэ хүн бол 15 жил яг хойноос нь хөөсөн байдаг. 2 жил энийгээ эвлүүлж бичих гэж энэ ном болгох гэж бас өөрийгөө Зовоосон амтан зовлонтой хүн шүү тэр бол. Тэгээд эн чинь юу энэ дээр дотор нь байж байгаа шүү дээ. 300 дамар ярилцлага хураасан гэдэг. 300 дамар гэдэг маань энэ ном дотор байж байгаагаар хэдэн минутын бичлэг юм тийм үү? Тэр одоо үед чухам нөгөө ямар дамар юм тийм ээ? Одоогийн сүүлийн дамар ч юм уу бүр нөгөө нэг юм том урт юм байдаг шүү дээ ороодсон тийм. Тийм дамар юм уу? Тийм 300 дамар бичлэг хийгээд тийм. Тэгээд тэрэн дотроос юу яасан гэж. Тэгээд ер нь сайн муу сайхан муугаар хэлдэг хамт сурч ийсэн харааж өрөөдөг улсаас нөхсүүлээд бүх хүнтэй л уулзах гэж оролцсон гэж байгаа юм. Гомон хөтлөмөр шүү. Тэр үетгэл бол улс төрчд гэдгээс айхгүйгээр тэр Клинтонтэй ч уулзсан байгаа юм. Тэр одоо нөгөө эдний хамаарагддаг байсан хөрөнгөтний орны ертөнцийн эхний харааж өрөөдөг Кубын нөгөө нэг айхтар хүнтэй чинь уулзсан байгаа шүү дээ. Тийм ээ. Фидель Кастротой. Фидель Кастротой уулзсан байгаа. Тэгээд тэр эн чинь энэ дээр чинь тэр нөгөө хинтээ одоо тэр тухайн үедээ бол жигтэйхэн айхтар мундаг мандаж ийсэн, мандан бадарч ийсэн нөгөө хэн байна. Энтхийн ерөнхий сайд нэг авгаа шүү дээ. Индира Ганди. Тэр энэ төр гэдэг нь ер нь уулзаагүй хүн байхгүй. Тийм ээ. Тийм учраас энэ бол тийм судалгааны хувьд бол маш мундаг юм байна. Дээр нь энийг ингээ хараад байхад эх орноо эх орон гэж хэнийг хэлээд байгаа юм. Юугаа хэлээд байгаа юм. Хайрлан дурлана гэж үг хэлээд байгаа юм. Тийм ээ. Бахархна гэж үг хэлээд байгаа юм. Хэн хэний өмнө бөхөлдөж нахилцах ёстой юм гээд олон юмны тухай байна. Тийм. Тэр итгэл хүүдээ хэлсэн үг би өнгө сая хэлчихэл. Тийм. Хүүн манай аав надад ингэж хэлж исэн юм а гэд энэ дотор байна. За миний хүү. Хамгийн сайхан улс орон болвол яах аргагүй бидний орон Колумб. Магадгүй Колумб Колумбын орон ард түмэн дэлхийн түүхэнд айхтар хувь нэмэр оруулсан тийм нэртэй сүртэй тийм гавьяа байгуулаагүй байж магадгүй. Гэхдээ л энэ бол бидний бахархаж, үнэлж, хүндэлж, дээдлж явах ёстой газар орон бол инэ нэгд. Хоёрт нь бол хэрвээ энэ оронд ямарваа нэг юм нь болохгүй бол ямарваа нэг юм нь бүтэхгүй бол буруут нь эрх баригчд. Хоёрт нь Америк шүү гэж хэлж ирсэн. Тэгэхээр Латин Америкийнхан бол нэг тийм юм байгаа шүү дээ. Ер нь бол Америк талдаа бол их дуртай биш. Их таагүй ханддаг ийм улс үндэстэн байна. Тэгээд дээр нь бас нэг юм байгаа. Энэ хэний дуулдаг байсан өөрийнх нь дуу гэдэг гэж байгаа шүү дээ. Миний цуснд нэг юу лээ? Миний цуснд Испанч вэ, миний цуснд Индианч вэ, миний цуснд негэрч вэ? Би Колумб хүн гэлээ. Аа? Тий. Нэг тийм дуу байдаг шүү дээ. Өөрөө дуулдаг байсан гэдэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ л бол дахиад эргээд бас нэг гайхалтай нэг юм нь юу гэхээр би Колумбын иргэн гэдгээрээ бахархаж байгаа болохоос биш. Тэнд байгаа тийм эсвэл би Испани, цэвэр Испани хүн шүү. Эсвэл би цэвэр Индиан хүн шүү. Эсвэл би негр хүн шүү гэж юусоо ярихгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол бүгдээрээ энэ хүний бахархал. Ер нь Латин Америк, ялангуяа Колумб бол тийм солин улс байлаа шүү дээ. Ер нь 40 хэдэн сая, бараг 50 сая хүн амтай. Тэгээд хамгийн олон үндэстэн угсаатан байдаг. Тийм. Тэгээд тэр үндэстэн угсаатан гэдгээрээ бол дэлхийд олонтой гэдгээрээ их дээгүүр ордог. Тийм улс. А гэхдээ бас нэг гайхалтай юм байна лээ. Юу гэхээр Латин Америкийн тэр оронд бол хүн амынхаа тоогоор хоёрт орд юм билээ. Бразилийн дараа. Өөрөөр хэлбэл Испани хэлтэн гэдгээрээ хоёрт ордог. А гэтэл Испани хэлтнэр улс гэдгээр хоёрт орно гэхээр Испани улс маань өөрөө хаана орж ийнө гэдэг асуудал байгаа. Тэр ингээд их тийм сони юмд байгаа. За 21 настайдаа анх Маркес сэтгүүлчийн ажил эрхлэх болсон. Тэгээд одоо хар багасаа хүссэн зохиолчийн хөдөлмөртөө энэ сэтгүүлчийн замлаар дамжиж юу н хүрсэн, өөрөө ч тэр тухайга дурдсан байдаг шүү дээ, тий. Зохиолыг одоо жишээлбэл зүгээр л нэг тэдэн зан яваад өнгөрлөө гэхээс илүү яг тоогийн дурдаа, тий, одоо 23 зан явж гэн гэвэл илүү үнэмшилтэй болдог. Энэ мэтчлэнгээр би одоо факт, бодиттой тоо баримт дурдаж зохиолоо үнэмшилтэй болгодог гэх мэтэр бичсэн байсан. Тэр бас ярьсан байсан. Тэгээд ингээд замналыг хараад ахаар яаж ч уруудаж, дороотож, ядарч өсөж явсан ч юусоо өөр аргаар амьдрах тийм арга зам эрэлхийлээгүй. Зохиолол бичнэ, би одоо зохиолч болж ээж л одоо амжилтанд хүрэх үү, нийгэм өсөн сүрэх үү гэдгээ шийднэ гэж ирмэлцсэн тийм айхтар хувь заяаныхаа одоо эзэн болсон гэх юм уу, анханасаа эсвэл өөрийгөө зөв таньж мэдэрсэн гэх юм уу. Бүх замналыг харахаар амьдралынхаа хайныг хүртэл багт нь харчаа, тий. Би одоо хүнтэй л гэрлэнэ гэд ингэдэг юм сонин хүн байсан юм шиг байна, тий. Тий, тэгэхээр тэр эхнэр нь ерөөсөөс хэвлэлд 2 удаа ярилцлага өгсөн гэж байгаа шүү дээ. Бас их айхтар хөхөн шүү тэр бол. Тий. Гэхдээ бид хоёр одоо энэ Гарсиа Марксыг нэг их гайхалтай нэг юм байдлаар яриад шүү дээ. Юу гэхээр Габриэл Гарсиа Маркс бидний хажууд байгаа байхгүй. Тийм ээ. Гэтэл өнгөрсөн зууны 27 оны хүн шүү дээ. Тий. Тийм ээ. Энэ хүн бол манайхан ч одоо 60-аад оны хүнийг л динозавр гэдэг өхөөгүй юм уу гэж асуугаад идэг болчоод байгаа үе шүү дээ. Тэгэхээр энэ хүний тухай бид нэр ярьж байна. Тэгэхээр би бол чиний сая асуусан асуулттай холбогдуулаад юу хэлэх гэж байна вэ гэхээр ер нь альва уран бүтээлчийн нэг юм бол тэр нэг хувь хүний амьдрал гэж нэг байна. Өөрийнх нь туулсан амьдрал. Тэрнээс гадна бүү болгосон бүтээл нь бас тэр хүнээс тусдаа өөрийн замлаар явж байгаа. Тэгэхээр би энэ намтар гэдэг юмыг хийсэн энэ айхтар хүн байна шүү дээ. Жеральд Мартин гэдэг. Энэ хүний одоо бүтээсэн энэ номыг чи түрүү нэг хэлээд өнгөрлөө. Зүгээр нэг уран зохиол шиг уншлаа гэж. Тийм ээ. Тэгэхээр энэ бол тэр талаасаа бол энэ сонин, энэ бол тийм байгаа. Байгаа юм. Тэгэхээр тэр бол зөв. А ер нь бол Жеральд Мартин гэдэг хүн энэ залууг бас олж харна гэдэг бол бас сонирхолтой. Аль аль талаас нь л харсан хэрэг. Тэр 21 настайгаас эхэлж гэдэг нь ч бас биш баг. А зүгээр би бол бодохдоо чи хараарай альва манай Монголын ч бай. Агуу суутнууд бол их багаас эхэлсэн байдаг. Тий, ер нь бол тийм ээ. Одоо нацагд орж гэлдэг чинь их багаас эхэлсэн. 30 хэдхэн насандаа л одоо тэр холих газраар ялзан харагдах өнгө додоо гэж бол агсарч хийсэн байдаг шүү дээ. Тийм ээ. Тэр чинь тэр энэ хоёр одноос чинь бол хамаагүй том болцсон амьтан агсарч шүү дээ тэр чинь. Яг шүлгийг уншаад агуулгыг хөөх юм бол тийм байгаа байхгүй. Тэгэхээр миний ингэж хэлэхээр бас зарим улсууд цус тэр архичин байсан гинлээ согтуу байх үедээ тэгээ гэж хэлж иж магадгүй. Харин ч үгүй шиг санагддаг. Тэгэхээр тэр байна. За тэгээд дээр нь хэн байна шүү дээ. Нэг одоо болтол одоо шинэ үед их магтдаг болж сэр одог гэдэг. Тийм ээ. Тэр чи одоо мөн л хариугүй жоохон насанд л үед болсон шүү дээ. Тэгээ ингээ бодохоор их богинохон настай улсууд чинь одоо энэ агуучуд байдаг юм шиг байна шүү дээ. Тэр утгаараа энэ хүн чинь бол хийж бүтээхийг яарсан, хийсэн бүтээснийг эрт эхэлсэн. Одоо тэр өмнөх зорьсон ажилдаа л явхаас биш өөр юмд сатаарч илүү дутуу элдв юмд өнгө удаг нь ч яваагүй. Ийм хүү юм уу гэж бодогдгийг үнэн шүү дээ. Тэгэхээр харин чухам ийм учраас энэ хүний намтрыг хөөж ийн гэдэг бол маш хэцүү байсан, тийм ээ. Энэ хүн чинь бол за өөрийнхөө намтрыг ер нь зүгээр нэг би тэдэн он төрсөд тэгсэн ингэсэн гэдэг аятайхан ярьдгүй байсан хүн гэдэг шүү дээ. Тий. Тийм ээ. Дээр нь энэ номны бас нэг гайхамшигтай юм. Энэ хүний намтраас гадна энэ хүний буй болгосон тэр зохиолыг ухаж ухаарахад айгүй чухал. Тий. Би харин чиний ширээн дээр тавигдаагүй байгаа нэг жижигхэн номоор жишээлж хэлье. Юу лээ? Гунигт янхнууд дурсгоо гэдэг нэг жижигхэн тууж байгаа тий. Тэгэхээр энийг дашинд бас нэг хэлэх ёстой хүн бол нямд орж л доо. Тий. Маш олон бүтээлийн орчуулсан. Тий. Тэгээд хамгийн гол нь тэр хүн яг Испани хэлнээс нь орчуулад байгаа юм. Тий. Тийм ээ. Нэг тийм этгээд хүн байдаг шүү дээ. Царай зүсч гэж нэг гайхалтай амтан биш. Өндөр нурууг нь тооцоол гээл ингээ янз бүрийн муулаад хэлж болно л та, тийм ээ. Гэхдээ тэгж явцар хийсэн гэдэг бол гайхамшиг. Дээр нь би энэ номыг яагаад, тэр жижигхэн номыг яагаад эхэлж хэлв гэхээр нэгдүгüүрт энэ ном насныхаа эцэс рүү бичсэн зохиол нь. Нэгд. Хоёрт нь гунигт янхнуудад дурсах уу гэд ингээ бодохоор манайхан шууд хавтсны дээрх нүүрнээс нь хараад нэг шал өөр юм бодоо явчихна. Тийм ээ. Гэтэл энд бол гунигт янхнуудад дурсах уу гэдгийн чинь учир яагаад дурссан бэ гэдэг нь энийг уншиж ойлгоно. Тийм ээ. Тэр Францад байшингийн одоо дээд хөндий, тийм ээ. Хууч одоо ийм шоогоор орой л голцсон байлаа шүү дээ. Одоо манайх дөрвөлжин орой болчих дээ. Тийм хүүтэн хөндийд өвөл зөвхөн усуугаад 7 хоног суугаад юм бичижсэн гэд байж байгаа үстэй. Тийм ээ. Тэгэхээр тэгэхэд мань хүнийг ийм ажилсхийн хүндэлж хэн хизээ болохыг нь үцээгүй тэр байранд түрээсэл сууж исэн янхан хүүхнүүд хоол унд өгчээсэн байдаг шүү дээ. Мань хүн болвол нэгдүгээрт хоол ундны мөнгө ч байхгүй байсан, байсан мөнгөө тэр номоо бичихтэй зориулсан юмдаа зарцсан. Дээр нь тэр хоол унд гэж хоошин тавьж ишээ тийшээ гарч янз бүрийн юм хөөцөлдөлгүй хийх юма хийх гээд 7 хоног өдөржин шөнөжин суусан байдаг шүү дээ. Тэгт нь хүн шиг хардаж исэн тэр улсуудаа одоо нийгмийн зүгээс янхан бие хөдөлдөг хүүхнүүд энэ төр гэдэг маягаар хэлдэг байсан бол мань хүн яг тэр нэрээр нь хэлээд тэр гунигт янхнуудаа дурссан байхгүй юу? Тийм ээ. Тэрнээс өөрөө тэр янхнуудтай орооцолдож явсан тухай явдал биш шүү дээ. Тийм ээ. Шин тэгэхээр энэ номыг уншижээ гэж ойлгоо. Тийм ээ. Бидний хин л би уран зохиолд хувь нэмрээ оруулна гэж ном уншдаг билээ дээ. Унших явцдаа олж нэмдэгнэх эрхэм зүйлс мэдрэх таашаал заримдаа хангалттайгаас хангалттай билээ. Виржиниа Вулф. Одоо нөгөө Маркесийн 100 жилийн ганцаардлыг хүмүүс хичнээн уншаад ч ойлгохгүй маа, олон буйнд олон авраглагианууд дотор төөрөлдлөө гэл одоо удмын бичгийн хүртэл хамттгаал хэвлдэг штэ, тийм ээ. Гэтэл яг энэ номыг уншихаар яг одоо өөрийнх нь угсаа гарвал гэр бүлийн байдал те, өвөөгийн амьдрал, аавын амьдрал гэд хөөгөөд үзэхээр яг тэр бүхнийх нь учир утга гарч ирж байгаа юм, тийм ээ. Тэгэхээр ерөөсөө нөгөө зохиолчийн бүтээлийг ойлгоход замчлах ном бас энэ намтар судлал байж болохын аюул тод жишээ л гэж бас бодсон. Одоо үн л дөө яг тийм үнэ. Тэгэхээр би бол бас нэг өөр манай Монголд нэг мод болсон үгийг хэлэх гээд. За. Манай боловсролынхан суур боловсрол гэж яриад байдаг болчих тээ. Ямарваа нэг юмыг үзэх судлахын суур гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ Латин Америкийн уран зохиолын тесрэлт. Латин Америкийн одоо тэр нөгөө нэг шидэт реализм гэдэг байгаа. Энэ юмыг ойлгох суур нь юу байсан бэ гэдэг одоо нэг анхны ухагтхуун гэж би хэлнэ дээ. Тэрнээс бүгд нь байж чадахгүй шүү дээ. Энэ намтар судлалын талаар бүтээсэн энэ Мартин гэдэг хүний энэ номноос л би ойлгох байх гэж бодож байна. Жиний саяхан хэлдэг үнэн л дээ. Яг үүндээ хэлэхэд энэ дотор би ч гэсэн бас тэгж их олон хүнтэй сонсч ирсэн тийм үг. Эн чинь ойлгохын тулд эхлээд энэ номон дотор Латин Америкийн хүн ардын 500 жилийн түүхийг базцсан гэдэг. Тийм. Монгол улсын одоо түүх гэдэг чинь л одоо хэдэн бот болж байна вэ, тийм ээ? Ингээ бодохоор энийг энэ дотор яаж хийдсэн бэ шүү дээ. За дээр нь энэ 500 жилийн түүхийг багтахдаа орон зайн хувьд нь 2 давхар байшин дотор багтаасан. Тийм. Тэрэн дотор үйл явдал нь болж байгаа. Тэгэхээр 2 дахь базалт. 3 дахь базалт бол нэг овгийн 17 буйндэ байгаа шүү дээ. Тэр 17 буйндгийн хүрээнд бацсан 3 дахь базалт, тийм үү? 4 дахь базалт бол 17 буйнд хэдэн зуун жилээр яваагүй. Яг нэг хүний амьдралын юун дотор л хугацаанд л багтаасан. Сайндаа нэг 60 жилч байт юм уу, тийм үү? Энэ хугацаан дотор бацсан. Дахиад бацсан. Ингээд энэ ч одоо ер нь юу бол хичнээн юм бацах гээд байна да энэ чинь. Сүүлд нь юу үлдэх үү гэдэг юм болох гэж шүү дээ. Тэгээд энийг ингэж бацсан учраас өшөө дээр нь зүгээр энийг ойлгомжтой, сонирхолтой, тийм ээ, хүнд өгөөчтэй, ухааралтай болгохын тулд юутай бас холилсон гэхээр Латин Америкийн болоод Испанийн алдарт домог үлгэртэй холилсон. За ингэсний дараа нөгөө Латин Америкийн нөгөө шидэт реализм гэдэг чинь гарч ирж байгаа. Хүний амьдрал гэхдээ ингэж бацсан. Тийм ингэж хийхийн тулд тэр домогтой нь ингэж яасан гэхээр би яагаад сая юу гэж хэлв гэхээр их сурвалжийн өгнө гэдэг нь хэл. Өөрөөр энэ номноос Латин Америкийнхны Испанийн домог бол байхгүй. Энийг энэ домог гэж байгаа юм шиг. Гэхдээ энэ 2 3 юм байгаа. Тийм ээ. Тэгэхдээ тэр бол яг бүгдээрээ домог бол бас юм шүү гэж хэлээгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энийг ойлгоход үнэхээр хэрэгтэй. Тийм. Тэгэхээр одоо энэ дараа нь одоо бүр нэлээд сүүл бичсэн би түрүү нэг жишээ авчлаа, тэр Өнөгтийн хануудад дурсах. Тэгээд би одоо бас энийг хийж явахдаа танайхан санал тавиад энэ эзэнтний намар гэж романыг нь яаж исэн. Энэ эзэнтний намар бол бас л одоо юу шүү дээ одоо харахад бол жижигхэн. Агуулга нь бол бас л одоо Латин Америкийнхны туг болсон хүний намтар байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхдээ тэр хүний намтрыг ерөөсөө л домог. Тэр домгийг янз бүрээр бичдэг, янз бүрээр хүүрнэдэг, тийм ээ. Гэтэл тэр намтрыг өөрийнхөө өвөөгийнхөө намтартай байчаад сүл хайцсан. Тэгэхээр тэгснээрээ энэ тэр хүн бол газардсан болохоос биш тэнгэрт байсан домог шиг байсан тэр хүний намтрыг худлаа гэж одоо тэрнээс хойш бол хэлдэг ярьдаг хүн байдгүй шүү дээ. Тийм л юм байна. Би тэгэхээр энийг бол унших нь бол хэрэгтэй л гэж би бодох гээд байна. Тийм. Бас одоо нөгөө их зузаан номноос манайхан чи их бэрхшээдэг. Тэгээд надад нөгөө нэг ингэж бодогдсон. Энийг уншиж байхад одоо Жеральд Мартинд өөрт нь хүртэл Маркесийн бичлэгийн юу нөлөөлсөн юм шиг зарим хэсэгт айгүй гоё. Тэгээд тэр нь таны орчуулгаар дамжиж муухтаач алдагдаагүй. Тэгээд ингээд энэ хүнд ингээд намтрын судалсаар хагаад Маркесийн одоо хэв маяг гэх юм уу, элемент гэж хэлэх юм уу, тэр юм хүртэл тодорхой хэмжээгээр бууцсан байгаа юм шиг үе үе айгүй гоё амттай. Тэгж бас санагдчихсэн. Тэгэхээр энэ хоёр бол хоёулаа яг үндэ хэлэхэд тухайн үедээ цаг үедээ бол хүрийн зөвшөөрөгдсөн хоёр хүн шүү дээ. Энэ Жеральд Мартини гэдэг бол тэр Испани Иберийн утга зохиолын судлалын одоо хүрээлэнгийн захирал байсан хүн шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл ганц Гарсиа Марксыг биш, ерөөсөө тэр хэлтний утга зохиолыг судалдаг тэр судлалын толгой нь байсан байхгүй юу? Тийм. Тэгэхээр энэ бол өөрөө бол тийм жижигхэн амтан биш. Нэг хоёрт бол бас нэг юм хэлэх хэвээр. Тэр Испани Иберийн хэлтэнгүүд гэдэг бол энэ ч одоо нэгдсэн үндэсний байгууллагын гол 5 6 хэлний нэг штэ. Том одоо хэлний хүрээ. Өөрөөр хэлбэл 400 гаруй сая хүн энэ хүрээнд багтдаг. Тэгэхээр энэ Габриэл Гарсиа Маркесийн ном гарлаа гэхэд л хэдэн саяар хэвлэгдэх чинь тийм учиртай. 400 сая хүн цаана хүлээж шít. Испани хэлээр. Тийм ээ. Тэгэхээр чин эхлээл одоо энэ хүний ном 1 сая, 2 сая тэгээд дээдл 5 саяар хэвлэгддэг, нэг удаа хэвлэгдэх гэдэг чинь энэ шүү дээ. Тэгэхээр Жеральд Мартин гэдэг бол энэ хоёр хүн бие биендээ шингэсэн учраас би бол Гарсиа Маркесийг өөрийнхөө албан ёсны намтар судлаач хэрэгтэй янз бүрийн юм маргаантай юм асуувал энэ хүнээс асуугаарай гэж бултсан байдаг штэ үндсэндээ бол. Тийм ээ, тэгэхээр энэ бол энэ хоёр хүн хоёулаа биеиндээ шингэсэн л гэсэн үг. Тий. Ааха. Одоо ингээд Маркесийн тухай ярихаар ялчгүй 100 жилийн ганцаардлын тухай хамгийн их ярьдаг. Одоо эндээс уншиж ах ч гэсэн нөгөө 100 жилийн ганцаардлаа бичиж явах явц хэвлэл рүү илгээчээл найзууд руугаа бичиж байгаа мөч, их нэртэйгээ нөгөө шуудангаар илгээчээд л хамаг юмаа шавхж байгаа л зогсож байгаа мөч энэ төр одоо зохиолоос дутхгүй надад л айгүй сэтгэл хөдлөсөн. Дахин дахин эргэж хармаар тэр хэсгийг хүмүүс ингээд уншвал бараг энэ 100 жилийн ганцаардлын фэнүүд бол бүр ингээд бараг уйлмаар ч юм шиг тийм хэсэг байгаа даа байхгүй юу? Чи сая нэг тийм өөрөө уншсан сэтгэлээрээ яриад байна. Би бол бүр тодруулж юу болж хамаг юм шавхаж гэдэг үгийг чинь тодруулмаар санагдаж байна л да. Тэгэхээр чи түрүүн бас асуултынхаа явцад хэлсэн чинь тодорч байна л да. Юу гэхээр энэ хүн бүх юмаа зориулж гэж. Тэгэхээр энэ цаг заваач заруулсан, хоол ундаач заруулсан, тэр итгэл аятайхан амьдруулан шиг чамайг авсан эхнэрээ ч зарсан байхгүй. Тийм биз дээ. Яагаад бид ингэж хэлж ийн вэхээр энэ хүн гэртээ байгаа хамаг юмаа бүгдийг бидний одоо сайн мэддэг ламбардан тавиаж тавиад үсний сенсийн хүртэл тийм. Үсний сенсийн хүртэл авч тавиад тийм ээ. Тэгээд ламбард тавиад тэгээд тэр авсан мөнгөөрөө тэр зохиолоо хоёр хувааж хэвлэлийн газар руу илгээсэн байдаг шүү дээ. Тэгээд эхнэр нь гараад явж байхдаа бас л гудиггүй таарсан тааршуудаа бол таарад байгаа юм. Юу гэж хэлсэн бэлээ? Одоо чиний ном хэнд ч хэрэггүй гэдгийг сонсгол үлдчихтэй гэж хэлсэн гэж. Тийм. Харсан. Бараг хөл нүцгэн дээр ялхлаад явж гин гэсэн үг шүү дээ, тийм ээ. Чинь энийг харж иж уншиж ээж, тийм ээ. Тийм. Одоо энэ номны үн цэнийг ухаарах ойлгох бах. Энэ хүн яаж өөрийгөө зориулж юу гэж. Тийм ээ. Хамгийн гайхалтай нь энэ хүн зориулахтай зүгээр нэг зориулчихгүй. Зориулсан шиг зориулаад. Зориулсан. Тийм ээ. Тэр хэвлэлийн газрынх нь хүлээж авангуудаа. Тийм ээ. Шууд хүү хай гээд мөнгөний өгснөөрөө нэг 2 хоногийн зайтай ч юм уу, тийм. Дараа мөр бүтэн гиз сатгалан болсон байдаг шүү дээ. Тийм ээ. Аа. Өөрөө энэ дээр бичсэн байгаа юм л та. Зохиолчийн хөдөлмөр хүнд, ахуйн тав тух, элбэг хангалуун байдал буй болохгүй мөртлөө ийм их цаг хүчээ бүхнийг зориулахыг шаарддаг өөр ямар ч хөдөлмөр үгүй гэд, тийм ээ. Энэ бол бүр биеэрээ туулаад үтссэн хүний яг үг байгаа байхгүй юу? 200 хуудас ном уншичаад зохиолч ямар их сэтгэлийн болон ахуйн зовлон давж үүнийг бичээ бол ажлынхаа үлсэнд юу аваа бол гэж боддог уншигч олон бий гэдэгт би эргэлцсэн гэд. Нэрээ ингээд бодохоор уншигчд юм уу аливаа урлагийг хүртэгчд гэдэг нөгөө гой сайхан бэлэн болцсон тэр юмны огшимыг хүртэж магтаж таашаад шүтэн биширдэг боловч нэрээ цаана тэр хүн юу туулаад гарсан бэ гэдгийг таамаглах бол үнэхээр бэрх тийм юм шиг санагддаг. Тэргээр жоохон харгас юм шиг зүр заримдаа уншигч би чинь одоо бас ч гэж жаалжуул цаас ирээчдэг хүний хувьд наадхыг чинь бас гадарлаад байгаа юм. Ойлгоод байгаа юм. Аа. Ихэнх хүн энэ номыг бүтээхдээ энэ одоо номыг би энэ номыг хийж байгаад хэлье л. Энэ номыг бүтээхдээ зарсан хөдөлмөрийн юугаар ойлгодог вэ гэхээр энийг уншаад дуусахад заруулж байгаа цагаараа л яадаг. Тийм ээ. Энийг уншаад дуусахаар шимтсэн хүн бол энийг одоо хэдэн хоног ч идэв уншаал дуусна. Тийм ээ. За бүр одоо зарим хүн бол би энийг чинь уншаагүй уудгийн гэж ярьдаг бас ус байдаг. Тийм. Тийм ээ. Тэр хүн бол нэг 7 хоног уучих байх. Энэ 7 хоног л хөдөлмөр. Тэр хүний ойлголтоор. Гэтэл энэ бол 7 хоногийн хөдөлмөр биш шүү дээ. Эндээс харахад бол энэ Гарсиа Маркесийн бичижсэн өмнөх жижиг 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 өгүүлбүүд бүгд нийлээд энэ болсон байдаг. Тийм. Тэгэхээр аливаа уран бүтээл бол ер нь тийм байдаг. Одоо Микеланджело бол тэр нөгөө Европын, Италийн тэр айхтар сүм хийдийн чимэглэл дээр гарсан бурхтын зургийг зурхтаа зурсан зургийг буцаад харахаар энэ хүн өөрийгөө зурцсан юм биш үү гэдэг шүү дээ. Тийм ээ. Гэхдээ нэрэл ингэ бодоод байхаар уран бүтээлч хүн өөрийгөө л зурна шүү дээ. Тийм ээ. Хамгийн сайхан хүн болж л өөрөө өөртөө харагдана үсттэй. Тийм ээ. Тэгэхээр энэ бол бас би бол гоморхож хэлж байгаа юм биш. Бодит байдлыг л хэлж байгаа. Ер нь тийм байдаг. Тэгэхдээ энд чинь бол маш олон юм байна. Маш олон юм байна. Тийм. Одоо романа дуусгачаад нэг найз руугаа загтлавчсан байгаа юм л да. Би нэг бол юу ч хүс үүрэх, үгүй бол амжилтанд хүрэх тийм игцэгтэй зүйл хийчихсэн ойлголоо гэд тий. Тий. Тэгээд ер нь ингээд энэ мэд загтлуудын энэ намтраас ингээд уншихаар гоц ухаантай одоо гайхалтай авьяас бэлэгтэй хүн мөртлөө хүүхдэрхэг зангаа насаараа тийж явсан юм шиг. Тэр хүмүүс тандаад бичиж байгаа нь, байж байгаа нь. Тэгэд энэ тал дээр та одоо бид нар чи одоо хүнийг энэ бол нэг суут хүн, агуу мундаг амьтан л гэж боддог. Гэтэл тэр хүн чинь нэг юм хувь хүн л байгаа шүү дээ, тий. Маркес ч гэсэн өөрөө тийм л хүн байгаа шүү. Эмээгийнхаа одоо үлгэр түүх ярьж өгдөг байсан тэр өгүүлэх хүүрнэх аргыг одоо номдоо авч ашигласан ч бага насныхаа тэр Аракатага гэдэг өчүүхэн тэр тосхныг энэ номдоо авчираад одоо дэлхийд баг Маркесийг мэдтгэл бол бүгд одоо тэр Аракатака гэж газрыг мэддэг болтол те. Энэ бол бас бага насны нандин юм а тийм. Тэгэхээр чи бол сая бас их гоё юм хэлээд өгчлөө. Юу гэхээр нэгдүгээрт нь бол Гарсиа Марксийн одоо гэдэг дэлхийг одоо шуугуулсан уран бүтээлч төрөхөд аав ээжийнх нь хувь, өвөө эмээгийнх нь хувь байгаль баг. Тийм ээ. Гэхдээ тэр их ядуу, тэр их одоо тэгтээ гэж цутгалан байсан байдаг. Тийм үү. Гэхдээ тэр орчинд хүмүүжүүлсэн эмээгийнх нь нөлөө гэж айхтар юм байна. Тийм. Тэр эмээ бараг хэл дороогүй байхад нь тэр Латин Америкийн ялангуяа тэр индианчуудын, ялангуяа Испанийн, тийм үү? Ялангуяа тэр негрүүдийн энэ гурван зогцсон шүү дээ. Эний холбогдлолтой үлгэр домгийг тэр эмээ хар нялхаас нь ярьж гисэн. Тэгээд энэ дотор чи нэг юм байдаг шүү дээ. Би шөнөөс айдаг байсан гэж. Тэр том болсон хойно ч гэсэн шөнөөс айдаг. Ягаад гэвэл эмээ нь айдах чи явуулдаг явдаг байхгүй. Тэгэхээр эмээ нь тархинд нь юм хийхээс гадна зүрхэнд нь юм хийчихэд шүү дээ. Өөрөөр сэтгэлд нь тэр айхтар ертөнцийг аваач хийчихэд тэрийг ургуулж явах бүх сэжүүрийг тавьсан учраас тэрнээс нь буцааж тэр хүүхэд айж шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ агуу болохын их сурвалж нь бол тэр эмээ нь байгаа. Дээр нь өвөө нь байгаа. Тэр дагуулж явсан. Тийм ээ. Тэр өвөө бол хизээч хаанч хэний ч өмнө толгоогоо бүхэлэгдэггүй. Өстой нөгөө манайхны хэлдгээр юу лээ? Цээж тэнгэр толгой гэдгээр явдаг. Хүүгээ яг тийм байдлаар дагуулж явсан байхгүй. Энэ миний хүүхэд гэж байгаа л явдаг. Тэгээл нөгөө дүүлэнс гээд болдог. Ийм хүн. Тэгэхээр энэ бол нэг юм байгалийн өгөгдлөөс гадна тэр хүмүүжлийн өгөгдөл нь тэнд байна. Тийм ээ. Хоёрт нь бол бас л тэгэл тэр хүний өөрийнх нь бас нэг юм байна штэ, байглаас заяасан тийм. Тэр тийм байж ижил энэ олгоны чинь ингэж гаргаж харж буцааж эргцүүлж тийм хооронд нь холбож ингэсэн байж таарна штэ. Тэгэхгүйгээр бол энэ ч одоо яах вүлээ дээ энэ ч одоо. Тэгэхдээ энэ хүн чинь бас нэг юм нь бол ерөөсөө анханасаа тэр хүүхэд харн ялхаасаа тэр юмыг ийм том талбар дээр тавьж харж сурсан байна. Тийм учраас энэ хүн Латин Америк гэдэг л юмтай. Тэрнээс биш Колумб, тэрнээс биш Мексик, тэрнээс биш одоо юу гэдэг Венесуэл гэж ингэж ялгадаг. Тийм айхтар өгөх хүнтэй. Тэгээд тэр эхнэрийнх нь хэлсэн нэг айхтар үг байгаа шүү. Ер нь эмээнээс нь дамжсан нэг зүгээр энэ бол энэ ном момонд нь шууд хэлсэн юм биш шүү. Ямар нэг тийм бөө удганы шинж байх шиг байгаа юм өгөгдөл тийм ээ. Тэр бол их айхтар юу шүү. Бас байж магадгүй. Тийм учраас тэр их олон юмыг ингээд тогтоосон барьсан. Тэр чинь барагтай хүн тэр олон юм дотроос чинь юу байхгүй. Дээр нь бас хэрэгтэй юм авсан болохоос хэрэггүй юм аваагүй га шүү дээ. Тийм ээ. Тэгээ тэр хүүн өөрөө тэр киногоор дамжиж бас юм хийсэн. Хийх гэж оролдсон. Тийм. Тэгээ бас нэг их нэг юм байгаа юм ань хүн чинь бол Одоо л бид нар чинь ойлгож штэ. Тэр үед бас ойлгодгүй л байж. Одоо нэг хориг тавьсан хүн гэдэг тийм. Тэр хүнийг манайх улс руугаа оруулахгүй байл. Одоо ингээл ярьж штэ. Орос Америк хоёр бол ялангуяа их ярьж байна. Тэгтэл тэр 60-аад оны дундуур Америк руу хөл тавих эрхгүй 20-нд орцсон хүн байсан бол дараад байгаа үз. Гэхдээ би бол тэр хүн хараад бүр гайхсан. Харин ч бүр нөгөө эрх чөлөөтэй одоо өстой жинхэнэ тарих толгойн задарсан ийм улсуудыг өөрийнхөө нутаг орон руу урьд залгахтаа дуртай ийм улс байсан болов гэсэн чинь үгүй бол таарч илж шүү дээ. Тийм. Маркес бас юу? Маркесийн тухай ингэж ярихаар сонин сонин юмнууд ингэж шүү дээ. Одоо хамгийн гол юм нь болохоор шидэт реализмыг одоо бий болгогч. За тэгэл социалист үзэлтэн байсан. Биш ээ, коммунист үзэлтэн байсан гэдэл тийм ээ. Тэгэл одоо тэр багасаа одоо тийм зүн бэлэгтэй юм шиг өөрийнхөө хувь амьд тохиолыг те би бол энэ хүнтэй суун, би ийм зохиолч болно Энэ миний эхнэр хэлждэг тий. Гих мэт ийм сонин сонин баримтууд ингээд дагалдаал идэг. Энэ дотроос энэ улс төрийн үзэл бодол гэдэг юм нь бас сонин тий. Та энэ дээр ер нь ном орчуулахаас гадна ер нь өөрийн танд бодол юу гэдэг бол Латин Америк одоо бүхлээрээ социалист болоосаа гэж сэтгүүлчд бас ярьсан тухай энэ дээр дурдсан байд шүү дээ, тийм ээ. Зүгээр юу яадаг шүү дээ. Би бол бас нэг өөр номоноос буцааж хэлмээр санагдаж байгаа. Ааха. Юуны миний бас нэг орчуулга байд юм л да. Тэр чи одоо их олон жилийн өмнө 20 гаруй жилийн өмнө орчуулгадаад одоо надад ч байхгүй ших болцсон. Их сүрэл буюу 20 дугаар зуунд коммунизм мэндэлж мөхсөн гэдэг нэртэй. Америкийн нэгдсэн улсын одоо төрийн нарийн бичгийн дарга байсан ч гэж ярьдیں۔ Аюулгүй зөвлөлийн зөвлөх байсан ч гэж ярьдیں۔ Збигний Бижинский гэж хүний ном. Тэгэхээр тэр хүний номон дотор ингээд социалист чиг баримжаатай социализм гэгдэж исэн, социализм коммунизм гэж гэгдэж байсан бүх улс орнуудад анализ хийсэн байдаг. Тэгээд тэр битгий хэл тэрэн дотор юу байдг вэ гэхээр социализм коммунизм гэдэг энэ үзэл онол хамгийн их одоо түгээн дэлгэрэх нөхцөл бололцоо бүрдээд байгаа газар бол Латин Америк байна гэж хэлж ирсэн. Тэгээд Латин Америк гэдэг дотор бас нэг сонирхолтой нэг юм нь бол одоо Ленин одоо Ленин Маркс хоёрыг ингэж ялгаж загалсан. Марксыг бол энэ жинхэнэ эрдэмтэн байсан гэж. Өөрөөр хэлбэл хөрөнгийг дээдэлдэг нийгмийн сайн муу сайхан муухай алдаа оног ингээд засаа заагаад өгсөн. Энийг засвал энэ нийгэм цаашдаа болно гэдэг юм байсан. Гэтэл нөгөө тэн дотор чинь бас нэг айхтар Ленин чи хийсэн нэг юм юу гэхээр энэ өнөөдрийн амьдралын муу юм чинь энэ шүү гэд хөрөнгөтнүүдийг заагаад өгчдөг. Тэгэл энэ хөрөнгөтнүүдийг л алдчихвал одоо хядчихвал одоо болчихно гэдэг ийм онолыг ингээд хөөрөгдөөд явцсан хүн болвол юу байхгүй Ленин гэж. Тийм учраас хэн болвол эрдэмтэн Маркс. Хэн болвол зүгээр нөгөө үзэл сурталч ийм хүн. Хоёр заагтай ялгаж үтсэн. Тэгээд өөрөөр хэлбэл Марксыг нь бол муулаагүй бол таарч байгаа үз тэр айхтар хүн. Илүү үнэлсэн гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр хүний номон дотор бас нэг их айхтар сони юм байт. Социалист ертөнцийг ялангуяа зөвлөлт холбоот улсыг задран бутлах юуг ард дэлхийн 2 дугаар дайны үеэс эхлээд хэрэгжүүлж эхэлсэн. Тэр хэрэгжүүлж эхлэхэд нь гол толгойд нь явсан хоёр хүн байгаа шүү дээ. Саяхан нас барлаа хоёулаа. Нэг нь тэр нөгөө хамгийн сүүл нас барсан хэн Киссинджер. Бүр нэг ингэсэн нэг өвгөн болсон байсан ч тэр Киссинджер. Нөгөөх нь тэр Межинский байхгүй. Энэ улсуудын номыг яриад шүү дээ. Тэгэхээр тэрэн дотор нэг юм байгаа. Латин Америк руу энэ өсөрхийлж байна. Хамгийн аюултай байна. Тийм учраас Ленди тэр суртал нэвтрүүлэг, Лений тэр нэг олон бот ном чинь бол юу вэ нөхөр яг Христийн Христосын одоо сургаал шүү дээ. Библиэтэй адилхан байна. Библи дотроос бол ингээ харахаар одоо хэмбгонч тэр нөгөө их том эрдэмтэн нь ч тэр зүгээр одоо төр засгийн ажилтан нь ч тэр эсвэл одоо энгийн сэхэд нь ч тэр өөртөө хэрэгтэй юм авчдаг. Тэр нь тохирсон юмнууд нь байдаг. Тийм учраас тэр их ойлгомжтой юм шиг загвартай. Тэгэхээр яг тэр загвараар Ленин сургаал явж гинэ гэд. Одоо энийг сөр зогсохын тулд тэр социалист орнуудыг задлахын тулд хийсэн 2 3 хаан маш жоохон юм байдаг. Тэрний нэг нь Польшоос Паплан тодруулсан. Чи бол тэрийг санах л ёстой. Польш юм байсан. Энэ бол зүгээр юу байгаагүй. Яг ингээд ийм учраас ингэсэн юм а гэж байгаа. Хоёр дахь нь бас нэг сонирхолтой жохоо юм байна. Тэр үед социалист гэгдэжсэн орнуудад төрж тарж яагаагүй. Одоо нэг телевизийн нэг систем байдаг шүү дээ. ПАЛ систем ямар систем билээ юм. Тэгэхээр социалист орнуудын чинь өөрийн гэсэн системтэй байсан. Тэрэнд нь зориулсан нөгөө кино хийгээд тоглуулагчтай. Тэгэл бэлэглээд исэн байх. Зөв зөв. Тэгвэл яасан гэхээр яг одоо жишээ нь Германд бол хоёр Германы амьдрал өөр байна шүү дээ. Баруун Германы энгийн амьдралаар хийсэн нөгөө энгийн киног хийгээд Герман тараагаж ирсэн, өгч ирсэн. Тэр чинь чи өдөр шин шиг өнгөтэй өнгөгүй кино шиг юм байгаа шүү дээ. Тийм ээ. Яг ингэж хийсэн учраас энийг задлсан юм аа гэж ярьдаг. Өөрөөр хэлбэл тэр социализм гэдэг юмыг ойлгох гээд их зовлонтой байх юм. Яагаад гэвэл шууд бид нэр ойлгоод байна шүү дээ. Марксизм, ленинизм гэдэг юмыг нэг гэж ойлгочдөг. Гэтэл хоёр өөр юм бол таарад байгаа. А тийм учраас энийг чинь бол наад хүн чинь хардсан хүн байхгүй, уншсан хүн байхгүй. Тийм ээ. А гагцгүй юунд эгдүүцэж, юунд дургуутсан юм бэ гэхээр тэрийг энэ ном дотор ч бичсэн ба, ярьсан баг. Америк юу хоёр гэдэг юм хоёр юу байна? ертөнцийн хоёр хүч байна. Хоёр туйл болчиход байна. Тэгэхээр биднийг залгиж үгүй хийх гээд байгаа хүч чинь бол тэр Орос биш. Энэ Америк байна. Тийм учраас энэ нөгөө яг бие даасан тусгаар байдлаар улс орноо хөгжүүлэх нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө бодиттой хийх ёстой аргачлал нь бол энэ Кубад хэрэгжүүлж байгаа Фидель Кастрогийн энэ ажил юм байна. Тэрнээс биш Фидель Кастрогийн онлно гэж хэлээгүй шүү. Тийм байгаа шүү энэ дотор. Аргачлал нь бол зөв юм байна. Ингэж хойрогнсон маягтайгаар битүү ингэ тусгаарлахгүй бол болохгүй юм байна гэд. Яагаад гэвэл энд чинь хажууханд нь болсон их сонин сонин юмнууд байгаа шүү дээ. Панам гэдэг улс байгаа. Панамыг зөвхөн тэр Панамын сувг гэж хийхин тулд л тоглоомын засгийн газар гаргах байгуулсан шүү дээ. Энэ зулсганд ордсон баг. Тийм ээ. Үнэхээр энэ нөгөө дахиад энэ хүний ойлгох яхин тулд тэр ерөөсө тэр тухайн үедээ болж исэн дэлхийн ертөнцийн тэр болж байгаа тэр итгэл өнөөдөр болж байгаа явдалтай хүртэл харьцуулж харшуулж ингэж үзчихэж л ойлгоно. Тийм. Тэгэхгүйгээр нөгөө юун талаас нь яасан чи коммунист үзэлтэй байсан юм уу тэр гэж үгүй. Ааха. Гол нь тэр. Уран зохиолын нэг гол мөн чанар одоо хүний амьдралыг хүмүүст одоо өөр өөр эргцүүлэх боломж олгох, хүний оршихуйг те хүний энэ олон талтай баялаг оршихуйг тал талаас нь харах боломж олгох. За эх орн гэдэг имийг одоо юу гэж ойлгодгоо илэрхийлэх ингээд айгүй олон юм байдаг. А Маркесийн бүтээлүүдийг харахаар нөгөө өвөө нь айгүй олон зохиолд хувирсан. Тэр хурандаа нь бол одоо хурандаад хинч бичихгүй одоо тэр бүэндээ хурандаа ингээд өвөө нь л яваад идэг тийм ээ. Аа бас эмэгтэйчүүдийн тухай маш гайхалтайгаар одоо тэр цайлгын ирээн дээр нэг юм ариун одоо таны сая дурдсанчлан гунигт янхнуудаа дурсгүйн янхнууд бол үзэгдэх дүр нь янхан гэх муу нэртэй оловч зүрх сэтгэлийн хувьд юм ариун. Тийм ариун эмэгтэйчүүдийг айгүй их бичдэг. Тэгээд юм цөхөрсөн эх орныхоо байдалд, нийгмийнхээ байдалд цөхөрсөн тэр юг болохоор тэр бас өвөөгөөрөө дамжуулаад гаргаад идэг. Зовлон шаналлыг бас тэр эмэгтэйчүүдийн югаар гаргаад байгаа юм шиг тийм юм олон бүтээлээс нь давхардаа л ажиглагдаад идэг тийм. Тийм, тэгээд бас нэг нэг юмыг бол би чиний саяын асуулттай холбогдуулж бодож илээ. Энийг одоо хийх гэж бас л хөөрхөл юм болсон л доо. Янз бүрийн юм үзэх хэрэгтэй болно, янз бүрийн юм хаях хэрэгтэй болно. Тэгэхээр цөхрөл гэж юу хэлээд байгаа юм. Цөхрөх гэж юу хэлээд байгаа юм. Хэрвээ цөхөрсөн бол цөхрөх, сөхрөх хоёр өөр байна тий. Тий. Ааха. Тийм ээ. Манай хүн бол сөхрөөгүй байхгүй. А цөхөрч исэн үе бол байгаа. Тийм ээ. Цөхөрч исэн үедээ ч бас нэг уйлж унжаад тийм ээ. Тэгээгүй. Одоо жишээ нь одоо байж болох одоо сүүлд нь мань хүний Испани хэлтнүүдийн ертөнцид номын яхад яасан үргэлжийн холбоотой байсан нэг хүүхэн байгаад байгаа шүү дээ. Тэр хүүхэнтэй холбогдоод л тэр хүүхнээрээ одоо үр төрийг тэртээдгүй тэр хоёр чинь үр төрийд орцсон хоёр шүү дээ. Тэгвэл эрэл юм чинь бас нэг биологийн нэг тийм хэрэгцээ байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр хэрэгцээ нь аль алинд нь байсан бах. Тэгэхдээ би ийм тустай амьдралтай шүү гэдгийг хязгаарч мартаагүй байхгүй. Хэрвээ тэгж явсан бол буцаад нөгөө энэ охинтой суух юм шүү гэдэг тэр нэг анханасаа тогтоосон тэр чигэнд л үнэж яваад байсан. Тийм. Тийм ээ? Тэрнээс биш одоо зүгээр нэг эр бухын хувьд бол явсан бол явж болох л байсан. Тэгэхээр энэ хүнд бол тийм туйлбартай байна гэдэг бол их их гоё. Тэр одоо цөхрөх сөхрөх гэдэг бол бас юутай. Тэгээ тэр эх оронч үзэл гэдгийг одоо чухам юугаар нь хэлэх юм гэдэг ба. Жишээ нь одоо гэх нь шүү дээ. Одоо мань хүний нэг бишрийн шүтдэггүй нэг дүр байгаа шүү дээ. Колумбер хүний тухай дүр. Аав нь болохоор бас Колумбер адилхан. Тийм. Өвөө нь бас л адилхан байгаа шүү дээ. Гэтэл энд нэг сони юм байгаа байхгүй. Аавыгаа бол мань хүн үзэн яддаг. Тийм. Ер нь үхсэн бурхан болсон хойно ч гэсэн миний аав ийм хүн байсан юм шүү гэд нэг аятайхан үг хэлээг байгаа үз. Тэ? Энэ. Тэгтэл өвөө энэ хоёр бол адилхан байхгүй. Хаан Леон Колумбер бол тэгэл хавирсан болсон юутай тэр нөгөө нэг бух Колумбер гэдгээр ягаал нэг хавирсан охид хүүхнүүдийнхэн хэвлээд үр цацчгаал явдаг. Та нөгөө хачир хүүхдүүд гэж орчуулсан оруулсан байсан шүү дээ. Тийм гоё. Тэгэхээр хачир гэдэг хүүхэд гэдэг үгийг оруулахын учир бол юу байсан гэхээр энэний өвөөд байсан байхгүй юу? Тийм. Тэг өвөө нь хачир хүү гэж хэлээд байгаа тэр хүүхдүүд өөрөө бол тэр чинь мэдгэчгүй хаяа явж байгаа юм тийм шүү дээ. Гэтэл тэр эмээ тэр эмээ бол гайхамшигтай хүн байхгүй. Тэр хүүхдүүдийг нь цуглуулж ирсэн. Тийм. Тэгэхээр тэр бол хачир хүүхэд болчиход байгаа юм. Тийм ээ? Яг одоо өөрөөс нь салсан гэдэг юм уу ийм юу хүүхдүүд биш хүүхд биш шүү дээ тийм. Үндсэн байгаа гэр бүл дээр ингээд хачир шиг орж ирж байгаа. Орж ирээд байгаа байхгүй тийм. Тийм. Тэгэхээр би бас нэлээл юм бодож иж энийг хийсэн юм ба. Тэр нь тэгээ 100 жилийн ганцаардал дээр нөгөө сүүлд 17 хүүг цуглуулдаг шүү дээ. Тэгээ бүгд яг нэг ижил хүүхлээр үүд болдог ч үлээ. Тэгэхээр тэр их сурвалж нь бол тэр өвөө юм л яг л өвөө өвөө л байгаа. Тэгэхээр бас эн чинь бас сони юм байхгүй одоо би түрүүний нэг хэллээ шүү дээ. Энэ хүний коммунист гэдэг юм эсвэл социалист гэдэг юм хэлж болохгүй байгаамаа гэж хэлээд байгаатай адилхан. Өөрөөр хэлбэл тэр өвөөгөө яг ижилхэн үйл хийж яхад ингээд ийдэг тийм ээ. Аавыгаа болохоор ингээд ийдэг тийм. Аа. Тийм ээ. Тэгтэл тэр аавынх нь ээж нь тэн дээр бас нөлөөтэй байгаа шүү дээ. Тий, тий. Тийм ээ. Тий. Тэгэхээр тэр бол их бас зовлонтой амьдрал. Хэвшмэл санаа бол урлагийн дайсан. Урлаг үгүй болвоос бидний сэтгэх, шинэлэг өнцгөөс харах, өөрсдийн ертөнцийг сэргээн шинтгэх чадвар доройтон бүхэн. Салман Рушди. Номыг уншсны дараа Маркес гэдэг хүний тухай бодохоор ерөөсөө л сая ч та хэллээ. Цөхрөх сөхрөх өөр одоо юм туйлбартай чигч байх гэх мэт анханасаа бодсон юм да. Амьдралаа ч гэсэн нэлээд хожуу зохиосон. Мерседес өөрөөс нь олон дүү. Маркес гурж гарч амьдрал зохиосон. Тэрнээс өмнө бас нэг эмэгтэйтэй холбогдож бүр хүүхэдтэй ч болсон боловч нөгөө хүүхдээ эмэгтэй нь одоо Маркесийг болохоор харахтаа энэ хүн бол ерөөсөө энэ амьдрал аваад явах туйлбартай хүн биш гэж хараад хүүхдээ өөрөө эмэгтэй нь хүслээрээ ингээд байхгүй болгоцсон. Тэгээд одоо магадгүй Маркес Анхнаасаа л Мерседесийг эхнэрээ болгоно гэсэн байсан. Тэрэндээ ч хүрсэн. Ингээд бүх юм дээр зохиолчийн замнал, хувийн амьдрал, эх орны ч тухай юм одоо тэгээ тэр бүх үзэл бодлынхаа хувьд анхнаасаа Маркес өөрийнхөө үзэл бодол бүх юмд тууштай байсаар хагаад л дууссан тийм хүн юм шиг тийм сэтгэл төрөөд идэг. Тий, тэгэхдээ тэр эхнэрийнх нь хэлсэн маягтай би орчуулган дээр юугээд хэлсэн байна да. Ер нь л одоо сансандаа хүрдэг, сар байснаа авдаг л хүн шиг. Тийм ээ? Ааха. Тэгэхээр тийм л хүн. А тэгэхээр тэр юу нь бол ганц нэг туйлбартай гэдгээрээ ч биш ерөнхий зөв бэлэг нь бас тийм ч байсан болов уу гэж бодогдохоор өөрөө ирэхгүй бодогдохоор тийм өөрийгөө мэддэг байсан юм шиг тийм магадгүй тийм. Мерседес гэдэг хүний тухай ярихаас аргагүй одоо Маркестай насан туршаа ханилсан тийм ээ. Тэгээд энэ хоёрын хайрын түүх ч одоо ингээл домог юм шиг яригдал хамгийн одоо нөгөө одоо юу гэдэг дэлхийн одоо хайрын түүхүүдийн одоо манлаад яригдал явдаг шүү дээ. Таны хувьд энэ номыг орчуулах явц тэр хүнийг бас хэр таньж мэдэж нээсэн бол уншигчдад аль өнцгөөс нь яриул бас. Яг үнийг хэлэхэд би бол эхнэрийг нэг хайхтар онцолж анхаарч тэгсэн үү ингэсэн үү гэж би ерөөсөө яагаагүй шүү, анхаарч байгаагүй шүү. Харин би чамайг хэлэхээр л одоо яаж. А ер нь бол нэг айхтар юм байгаа. Хүний эхнэрийн үүргийг энэ хүн бол маш мундаг гүйцэтгэсэн. Маш мундаг гүйцэтгэсэн. Нэгдүгээрт бол энэ хүний одоо ч одоо ядуугийн төлд байсан юм тийш үү. Өмссөн хувцас нь хүртэл алиа салвтай баахан эрээн юм нөмөрдөг тийм ээ. Ургацсан хэр болсон мэдэгдэхгүй тулд тийм юм өмсдөг байсан гэдээ байж байгаа үстэй тийм ээ. Гэтэл энэ хүн энэ хоёр одоо өстой нөгөө манайхны хэлдгээр нөгөө толгой холбож хошуу холбосноор хошуу холбосноор тэрнээс хойш бол энэ хоёрын амьдрал бол хэвийн сайхан болсон. Ямарваа нэгэн байж болох байхгүй болох тэр муу буртаг улайгаас цэвэрлж явсан. Тэрийг нь харуулсан нэг жишээ жишээ байдаг шүү дээ. Нэг сонин жишээ. Тэр энтгэхт явсан нэг хуралд очсон гэдэг. Нэг чимдаан дотроос хувцас олдгоо. Тэ? Эхнэр нь бол бүхэн юм ингээл хийгээл өгсөн байдаг. Тийм ээ? Чи тэгээрээ гэж хэлж өгсөн шиг байгаа юм. Тэгсэн чинь маргааш нэг хуралд очих гээд их л ёслолын маягтай юмд очих гээд ингэсэн чинь нөгөө хувцас олдгоо. Ямар хувцастай очих ёстой гэдгийг бол нөгөө цаанаас нь нэг юугаар нэг заачихсан байдаг. Тэгээд өшөө тэр чи баг хурал мурлын удирдах ёстой байсан байдаг үл яадаг вэ. Тэгээд хоцрох гээд нөгөө улсууд нь яд орж исэн чинь чамдаанаа бүр ингээд тараагаад өрөөгөөрөө дүүрэн цацаа хийцсэн байж идэг шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ хүнд яг үнэндээ хэлэхэд бол амьдралын ухаан байхгүй. Тийм ээ? Юу ч хийдэггүй нөгөө бүх юмыг захираад байдаг болохоор би генерал гэдэг байсан гэдэг ихнэр нь. Тэгин шүү дээ тэр чинь. Дурдсан байдаг тий. Тий, тэгэхээр өөрөөр хэлбэл тэр чинь генерал гэж хэлэхдээ өөрөө би генерал шүү гэж үнэхэн бодож хэлж байгаа биш. Тэр эхнэр нөхөр хоёрынхаа нөгөө үүргийг хэлээд байхдаа бол яг үнэн чанартай эсрэгээр нь хэлж байгаа шүү дээ. Чи миний генерал шүү л гэж хэлж байгаа хэрэг шүү дээ, тийм ээ. Тэгээд тэр дараа нь бол нөгөө нэг хэсэг эн чинь бас юу яасан нөгөө нэг юм мартамхай болсон өвчин тийм ээ. Тэгээд тэр мартамхай болсон үед нь аялж газрын хэвлийнхэн ялангуяа энэ өрнөдийн хэвлийнхэн бол манагаас өмнө шар сонин хэвлийнхэн чинь бол нөгөө гайхуулаад исэн Маркес чинь ийм мангар болчих гэж хэлэх гээд байгаа шүү дээ. Тэр тэрнээс хамгаалж хадгалж явсан байдаг. Тийм ээ. Тэгэхээр энэ бол би бас нэг эхнэрийнх нь үүрэг гэж бодож байгаа. Тийм ээ. Магадгүй өнөөдөр Гарсиа Маркесийг бид нэр дахиж мандуулж ингэж авч үлдэж одоо цэврээр нь одоо ярьж хөөрөөд байгаа чинь эхнэрийнх нь гавьяа. Тэгж эхнэр нь хадгалж хамгаалж үлдсэний гавьяа байхгүй юу? Тийм ээ. Маркес тэгээд одоо 100 жилийн ганц сардлаас эхлээд маш их нэр алдарт хүрээд тийм ээ. Одоо нэр хүндтэй хүмүүстэй ч холбогдоод энэ номны төгсгөл рүү нөгөө 80 насны болж байгаа тухай дүрслээд бичсэн байдгийг штэ тий. Тэр бол их сонин шүү. Тий. Тэгэхээр яг л энэ бол эхнэрийнх нь бас гавьяа гэж бодогдохоор юм штэ. Юу гэхээр энэ одоо уналт гэдэг бол хэж тоохгүй байсан. А нэр алдрын оройд гарчхаар хүн болгон тоож байгаа юм шиг мөртлөө. Уначих юм бол хинч тоохоо байлаа гэдгийг тэр эхнэр л хамгийн түрүүнд мэдэж ухаарч авч гарсан гавьяа бол би эхнэрх гэж бодох гээд байгаа. Ягаад гэвэл тэр үед чинь мань хүн чинь ийм мартамхай болцсон шүү дээ. Тийм ээ. Одоо тэр чинь өвчин шүү дээ. Одоо тэр чинь тасралтгүй ажиллаж исэн. Тэр тамхиг бол ер нь маш их татдаг байсан. Тэр чинь бол тэр өвчний их сурвалж байхгүй. Тэгэхээр энэ эхнэрийг бол одоо магтгал өстэй гарцаа байхгүй энэ бол. Тий. А зүгээр хайр дурлалын тухай гэдэг бол их олон юм байна л да. Ер нь олон юм байна. Бид нэр гаднаас нь их романтикаар хардаг л да тий. Болохгүй. Одоо жишээ нь энэ эхнэр бол тэр Гарсиа Маркесийн бас нэг одоо ер нь бол энэ эхнэр нь байгаагүй бол суул суучгаар байсан нэг хүүхэн байгаад байгаа шүү. Тийм ээ. Тэр харьцаа тэр нэг нөхөр журмын харьцаа сүгэлд боловсрсон. Тэр харьцааг нь тэр эхнэр нь хараад л явсан. Сүүлж уулзаж учирч яхад нь бол одоо яадаг чинь тийм ээ. Жирийн одоо нэг эхнэр хүний ёсоор хардаж сэрдэж янз бүрийн байдлаар хажиглаж сайн муу сайхан муухайгаар хэлж илүү дутуугаар харж өөлөөгүй. Яг л тэр юугаар нь харьцаагаар нь байх ёстой баяр суурин дээрх харьцаагаар нь явсан. Тийм учраас тэр хоёрын хооронд нэг эмэгтэйчүүдийн хоорондын нэг юу үсэг байхгүй. Тэгэхээр энэ ийм хэмжээнд хүртэл юмыг харьцааг авч явна гэдэг бол энэ Мерседесийн гавьяа. Энэ Мерседесийн ухаан. Тийм ээ. Энэ бол мундаг хүүхэн. Яг нарийнда бидний мэддгээр боловсрал моловсрал гэдэг ингэх юм бол Мерседес чинь Гарсиа Маркесээс илүү боловсралтай юм шүү. Тийм ээ. Тэгтэл наазах нь бас нэг юм байгаа шүү. Хоёр удаа ярьсан гэсэн. Тийм, хэвлэлт тийм ээ. Хоёр удаа ярьсан гэсэн. Чиний хэлээд байгаа тэр 80 насны ой гэдэг чинь бол их сонин юм шүү. Ер нь бол. Нэгдүгээр 80 насны ойг тэмдэглэхэд тэр явцад юу тодорч ийн вөхөр би энэ улсын иргэн учраас би энэ улсынхаа нэр хүндийг боломжоор өргөх ёстой гэж хэлээд бодоод тэр бодлын үзүүр дээр Испанийн хаан хатан хоёрт тулгарч байгаа нөхцөл байгаа шүү дээ. Хайрыг ирвэл тэмдэглэлийн ухаан нэмэр. Миний хотогт шүү дээ. Тийм ээ. Миний тэр хотод. Тийм ээ, ирвэл яг тэмдэглэе. Тэмдэглэе. Тийм. Тийм ээ. Тэгэхээр тэгж хэлэх хэмжээний болсон хүн болвол яаж ч болно шүү дээ. Тийм ээ. Үгүй би тэр хааны чи ордонд очиж тэмдэглэе гэж хэлж болох нь дээ. Тийм. Бараг тэд нэр тэгж хэлэх болов уу гэж бодсон баг. Тэгэхээр үгүй. Дараа нь тэмдэглэсний дараа хэлж байгаа нэг үг байгаа шүү. За тийм улсууд ирсэнгүй гэж. Тийм. Тэр бол одоо ер нь энэ хүн Тэнгэрийн амьтан байсныг хэлж илтгэж байгаа шүү дээ. Тийм. 5 6 Колумбийн ерөнхийлөгч ирж байгаа. Тийм. Байсан эксүүд шүү дээ, тийм ээ. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч байсан Клинтон ирж байгаа. Тийм ээ. Тэгтэл хоёр хүнийг ирсэнгүй яа гэдэг гоморхоод байгаа шүү дээ. Нэг нь Ромын пап. Тийм. Аа? Тийм. Үгүй тийм хүн одоо. Аа? Тийм. Тэгээ одоо Маркесийг бид нэр одоо гайхамшигтай зохиолж бараг л шидтэн манай үеийнхэн бол Габо өвөө өнтер гэж бүр тэгж хэлдэг. Гэтэл энэ номыг уншихад одоо хүний амьдрал гэдэг уналттай, өксөлттэй, гунигтай, баяртай надад ч гэсэн гуниг төрүүлэн хэсгүүд байгаа. Жишээ нь нэр алдар төрснийхээ дараа хичнээн олон хүн байх тусам би өөрөө төчнөн жижиг байгаа юм шиг мэдэрдэг гэдэг ч юм уу. Эсвэл одоо уран бүтээлийн минь гол их сурвалж санан дурсахад би мартамхай боллоо гэдэл тийм ээ. Ийм гунигтай төгсгөл рүүгээ одоо тэр нэр зохиолч маань өгөрч хөгшөрсөн хүн дээр өвдсөн тийм ээ. Тэгээд одоо яаж үүд болсон ч бид нар мэдж байгаа. Тэгэхээр хүний амьдралыг бид нар бас одоо ингээл мундаг суутай гэдгээр нь л дурсдаг боловч үнэндээ тэр хүн бас л тийм гуниг зовлон амсаал өнгөрсөн гэдг нь бас эндээс харагддаг тий. Харагдан л да. Тэгээд надад Монголын бас л нэлээн гайгүй сэхэтэн гэгддэг Бадан Батхан гэдэг нэг хүн одоо бурхан болцсон доо. Чи одоо 20 хэд оны хүн. Нэг хэлж исэн юм аа. Чи одоо 90 хэд онд хэлсэн. Биш бүрдөөгөө миний хүү гэдэг. Ер нь нэг номыг хүн ингээд нас насандаа унших их өөр юм байна шүү гэж. Чи миний хүү нэг тэгж уншиж үзээрэй гэж хэлж ирсэн. Тэгэхээр нэгдүгüрт энэ хүний намтрыг альнаас нь ч уншлаа гэсэн. Энэ намтрыг уншлаа ч гэсэн энэ зохиолуудыг уншлаа ч гэсэн нас насанд хүлээж авах хүртэх тэр юм бол өөр юм. Өөр юм байх юм байна. Би ч одоо 70 гарчиж байгаа хүн надд бол одоо бас сони юм бодогдож штэ. Амьдрал дэндүү анхаарах юм байна. Амьдрал дэндүү утгагүй юм байна. Энэ төр гээл. Тийм ээ. Ялангуяа өөрөөр хэлбэл миний хийсэн ганц нэг хэн нэгэн хүн тоогдож байгаа бүтээл бол тэр ингээд тусдаа явж штэ. Өнөөдөр одоо шинэ энэ чин ч гэсэн одоо надаас тусдаа явж байгаа хэрэг штэ. Тийм. Тийм ээ. Тэгэхээр энэ чинь ч өөр надад гуниг төрүүлж байгаа байхгүй. Би уг нь хамт явмаар юм шиг санагдаа байдаг. Тэгэхээр үгүй ээ. Тэр чи амаагүй гэдэг. Би энийг чинь дагаад салбагнаад явах тэнхэж алга. Тэгэхээр энийг би одоо ойлгож байна. А энэ хүн 80 гарцлаа насалсан хүн чинь бол бас тийм л байж таараа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ бол энэ хүн хүний л амьдрал тулсан. Хүн л байсан. Хүн л байсан. Тийм учраас хүн хүндээ яаж хүн хүчин зүтгэж, яаж их хөдөлмөрлөж, ямар юмд хүрч болдог юм бэ гэдэг л жишээ. А дээр нь бас нэг юм байна. Маш жоохон юм ч гэсэн л ерөөсөө юу өсөхөд идчихсэн хоол, өсөхөд өмс зүүжсэн юм ах уу тэр шиг үнэтэй, тэрэн шиг гайхамшигтай юм гэж бол байхгүй. Одоо энэ дээр бол би бол одоо л ойлгож эхэлж байгаа юм жаахан жааханаар. Тэр Нобелийн шагнал авчиад шагнал авахтай аашилсан аяг. Тийм. Хэрвээ тэр Гарсиа Маркес яг үнэндээ хэлэхэд тэгж аяглаагүй бол Латин Америкийн тэр аядан, тэр бүжиг. Тийм, соёлоо харуулсан. Тэр соёл тэгж дэлхийд даяар тарах байсан уу? Тийм. Аа? Тэрнээс өмнө тэрийг бай хүлээж зөвшөөрдөггүй байсан байхгүй юу? Мэдхийг хүсдэггүй байхгүй. Тогтсон хувцас өмсөж ордог байхад манай хүн чинь тэрийг зөрчөөд дах нөмөрч орж байгаа шүү дээ. Тэр чинь үндсэндээ бол бидний ойлголт төсөөлөөр аргагүй шүү дээ. Дулаан орны үе юм чинь. Тийм ээ. Тэгэхээр энэ хүний зохиолыг орчуулахдаа бас тэр байгаль цаг уурын нөхцөлт нь бас таньж мэдэж орчуулах хэрэгтэй юм байна лээ гэж би бол энэ нэг ойлгосон. Жишээ нь эн чинь одоо жишээ нь янз бүрийн ном байна шүү дээ. Тэр би энэ дотор хэлсэн дээ одоо нэг шаралсан навчс гэдэг нэг ном орчуулсан байсан. Тий. Тэгэхээр би тэгж хэлчихээс үлд нь бодоол байдаг юм. Би буруу хэлсэн биш байгаа даа гэдэг. Тэгээд тэрнээс хойш би нөгөө одоо чи бас амархан болсон байна шүү дээ. Интернетээр Колумбийн одоо цаг агаар, байгалийн бүс бүслүүр янз бүрийн юм ингээд харахаар шарлсан навчс гэдэг чилж болох бас тийм ховлоор байсан болов уу гэж бодогдохоор. Яагаад гэвэл шарлсан навчс гэдэг бол манай Монголын намрын навчс шүү дээ. Тийм. Навсаг гэд ундаг. Колумб тийм навчс байдгийн болов уу гэж. Тийм ээ. Тэгтэл тэгээ би ингээд хөөгөөд ингээд үзээд исэн чинь нэгдүгээр тийм чинь бол экваторын бүс шүү дээ. Тийм. Халуун, чихтэй, намагтай би түрүү нэг хэллээ дээ. Могоо яасан ийм газар юм. Баггүй юу? Тэгэхээр тэгтээ эднийд бол онцлог байгалийн сонин хэсгүүд байгаа. Говь байгаа. Тийм усгүй газар гэсэн үг шүү дээ, говь байгаа. За тэр нөгөө савана гэдэг хэлдэг бүс байж байна. Гэтэл 5700 гаруй метрийн өндөрт байдаг. Мөнх цас дуултай байгаа юм. Тэгэхээр мөнх цас дуулын чинь орчмоор индианчууд амьдрнаа да. За тэр нь ч яах вэ? Тэнд бол навчуул бас ундаг л байж таарна да. Гэтэл жилийн температурын дунд чинь болохоор тэр дулаан газраа нэмэх 35, тэр өндөр уултай газраа жилийн дунд чинь 10 нэмэх 15 байна. Нэгт. Хоёрт бол Өөрөөр хэлбэл шаралсан навчис гэж хэлэх хэлэхгүй гэдэг тухайд шүү дээ. Орчуулагч гэдэг юм уу? Ер нь танин мэдхийн тулд энэ байгальтай тэр ахуйтай нь очиж уйж ухаарч ойлгохын хувьд би хэлээд шүү дээ. Тэгэхээр тэр улсууд бол яагаад Габриэл Гарсиа Маркес шаралсан навчис гэж хэлэхгүй вэ гэж бодох хэрэгтэй. Эсвэл тэр юугаар хэлэх вэ гэдэг. Өөрөөр хэлбэл шаралсан навчис гэдэг дотор чинь бол манайх орчуулгатай хөмөг гэдээ орчуулсан байна. Хөмөг. Хөмөг. Хөмрөг гэдэг. Хөрмөг үл юу? Хөрмөг. Хөрмөг гэдээ орчуулсан. Хөрмөг гэдээ орчуулчихаар нөгөө навсаг гэд ундаг шар навчиж. Бүгдээр ундаг. Унаад гэхээр бүгдээр ундаг штэ нөгөө өглөө босонгууд. Тийм ээ. А эдний навчис бол яах вэ гэхээр өвчлсөн мөнх ногоон ургамалтай газрын навч байхгүй юу? Зөв зөв. Тэгэхээр өөрөөр хэлбэл нөгөө ойлгож иж зөв ойлгож иж болох хэрэгтэй тийм. Тэгэхгүй шарлсан навч гэхээр бид нар зүгээр намрын нөгөө хөрмөг навчсан төсөөлөлтэй. Тэгээд ирж болж тийм. Тэгэхээр ийм давхар давхар санаатай энэ бол тэр номынхаа нэр ялангуяа энэ агуу уран бүтээлчдийн зохиол бүтээлийг харахад бол дандаа тийм байдаг. Ерөөсөө. Ерөөсөө. Одоо жишээ нь тэр Европын юунд зохиолд их олон орд гардаг виртүч гэдэг чинь цусан өшөө авах гэсэн үг шүү дээ. Аа тийм үү. Ааха. Тэ. Тэгэхээр эн чинь бас нэг өөр утга яваад байгаа биз? Тийм. Орчуулгын юу ярьсных та ер нь сүүлийн үед ямар орчуулгын бүтээл дээр ажиллаж байна уу? Эсвэл та дээр нэг жүжгүүдээ эмхтэх гэж байна гэжсэн шүү. Жүжгүүдээ би эргэж ер нь хэвлэлд бэлдэж байна. Одоо ер нь их том болчих гээд болдгоо. Жүжигэн дээр чинь таныг ингээд яасан чинь та ч ерөөсөө театрын бүх үеийнхэнтэй одоо Ахмад үеэс Баатаргуйтай Толстой Адууны түүх Дон Кихот гээд дунд үеэс Наранбаатар найруулагчтай Анна Каренина Парисын их тагны сүмгэл сүүл залуу шинэ үеэс энэ Батулд найруулагчтай Фауст дээр ажилласан гэл. Тэгэхээр таныг бол жүжигийн одоо Монголын урдаа барьдаг бүх үеийн найруулагчтай ингээд хамтарч ажилласан. Миний анхны найруулагч Лаасар санагдсан. Ааха. Лаасар. Аа за. Тийм та түрүүнд дурдсан шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр Лаасарангээс л эхэлнэ л дээ. Тийм байна. Тэгээд яг уу миний аз тохиохгүй юу? Тийм ээ. Миний аз тохиосон. Ер нь бол зүгээр энэ дээр би бас нэг юм нэмж хэлмээр санагдаад байгаа юм. Бас нэлийн бяртай найруулагч нартай хамт ажилласан учраас энд Монголын театрын урлагт бас нэг үзэгдэл гарсан гэдгийг би онцолж хэлмээр байна. Юу гэхээр жүжигийн зохиолч гэдэг бол тусдаа. А жүжигийн зохиолыг найруулж нөгөө тайзан дээр уйдаг хүн бол найруулагч. Тэгэхээр жүжигийн зохиолоос дахиад тайзан дээр буулгахад бас нэг завсрын нэг юм хийгддэг. Найруулагчийн зохиол гэж гардаг. Тэгэхээр энэ хоёрын ялгааг манайхан ерөөс төдийлөн ярьдаггүй. Энийг бас нэг хэлмээр санагдаад дурдмаар байна. Хоёрт нь бол бас нэг юм юу байдаг вөхөр ялангуяа Баатараас эхэлсэн юм аа. Хөш бүрдэг баха юу ямар байна. Амьгүй албатыг жүжиг болгомоор байна гэсэн. Гүж байдаг байлгүй дээ тэр алдартай зохиолыг чинь тэр жүжиг нь орчуулсан дээр үлээд өгсөн байхгүй. Байхгүй. Энийг жүжиг болгомоор байна гэдэг. Тэгээ би тэр жүжиг болгосон юм. Тийм ээ. Тэгэхээр тэрэн дотор бол одоо бүх нэрийг орчуулсан. Сая миний хэлдэг тэр нэг утгатай гэдэг шиг тийм юмнууд юугаар яасан. Тэгэхээр тухайн үедээ их цөөхөн тоглосон. Тэгэл би тэрийг одоо хэвлдэг ч юм уу гэж одоо танай нөгөө гаргасан улаан цуврал дотор ч нь байгаа. Тэгэхдээ тэрэн дотор хамгийн гайхалтай нь Пүрүв гэдэг хүн Оросын зохиолч болцсон байсан шүү. Тийм байдгийг. За тэгээд өөрөөр хэлбэл тайзны бүтээлтэй холбогдлолтой нэг тийм том хөгжлийн гэдэг юм уу нэг шин юм гарсан. Байгаа арманаас жүжиг болгох. Жүжиг болгох. Болгох. Тэгэхээр энэ бол одоо шинэ Фауст дээр болсон. Анна Каренина дээр болсон. Тийм ээ. Тэгэхээр энэ бол юм байна. Би бол тэр найруулагчтай ажилласан гэхээсээ илүү найруулагчийн хүсэлтээр найруулагчийн зохиолыг үгүй Арманыг жүжиг болгосон гэдгээр энэ бол үзэгдэл болсон. Би бол тэрнгээр бас хэлэх ёстой ч юм болов гэж боддог болоод байгаа. Тэгээ надад би ч одоо нэг би тэрийг хийцэн, би энийг хийцэн гэд тэгж дэрвэд юу чаддгүй гэж юм түрүү хэлж ирсэн шүү дээ. Навтгар амартай болохоор өнгөрч чаддгүй. Ядаж сархалцдаг амартай байх хэрэгтэй юм байна. За ингээд та бүхэн яриа миний л бодлоор их гоё өгөөчтэй сайхан л яриа боллоо. Ярьж байгаа хүний маань амьдралч баялагын. Та минь ч ярихдаа их сайхан ярьж өгөх юм. Тэгээд би болохоор бас энэ зузаан номоо тэгэл чадан ядан доторлж байгаа л хэдэн асуулт асуулаа. Тэгээд Маркес гэдэг хүнийг та юу н орчуулагчийн хувиар сонирхож байв эсвэл яг жинхэнэ одоо номд уран зохиолд хорхоосгчийн хувиар яаж яв тэрнгээр нэг яриад яриагаа дуусгах уу да. Яг үндэ хэлэхэд бол би зүгээр л уншигч байсан. Зүгээр л уншигч байсан. Зүгээр л уншигч л байсан. Би хүүхэд байхасаа л уншигч байсан. Тэгээ хойно дээд сургууль төгсөөд ирсэн сүрхий мэрэгчлэн амтан болоод явж байхдаа бас л ном уншдаг л байлаа. Тэгээд 76 онд миний ундган найз нэг хүн маань нас барцсан. Тэгээд тэр битээр ярьж эхэлж ирсэн. Ер нь бас ном орчуулга хийж үзье гэдэг. Тэгээд байж ах үеийн тохиолдлын тухай би жишээ хэлж байгаа тэр л дээ. Тэр нөгөө Гарсиа Марксийн анхны ном тэр. Тэгж явж байгаа л мэрэгчлэлтний хувьд нэг сүрхий гавьтай амтан байгаагүй болоод орчуулга руу урвсан баг. Дээр нь бас нэг азтай хувирал юу болсон гэхээр 81 оны 81 82 оны өвлийн сүл модны наадам гэдэг юм хүүхдийн төв наадам гэдэг. Монголын хүүхдийн сүл модны наадам чинь нэг хэсэг харшин явуулах энэ төр гэж байгаад болцсон юм байлээ. Тэгээ тэр харшин явуулах гэдэг юмыг сэргэх бас нэг юм гараад тэгээ тэрний зохиолыг бичих хүн хэрэгтэй гээд тэгээ би гудамжнаас баригдаж нөгөө Цэдэнбал даргын авгай дээр очиод нэг Орос хүн хоёртой очиод тэгээ тэрнээс л одоо гол нь энэ тайзны ийм бүтээл рүү тавигдсан биш. Тийм 81 оноос тавигдсан. Тэгээд тэр анхны найруулагч маань бол Хаасран байсан. Тэгэл Хаасран маань ерөөсөө салахгүй чи тэрийг ч орчуулаадах, энийг ч орчуулаадах гэл нөгөө туучи чинь бас л хөөрөө дэврүү хүн шүү дээ. Одоо Шекспирийг орчуулъя гээл. Тэгэл би жаахан сэгсрэлгүй чи юу гэрээ солиороод байгаа ингээл. Тэгж явсаар хагаал дараа нь бас тэрнээсээ дутхгүй солиотой хүн бас нэг агас солиотой улсууд шүү дээ энэ найруулагч нар чинь. Тэгэл Баатартай залгалдаад ингээл явсан. Тийм л нэг азтай гэхүүдээ хүн. Тэрнээс биш миний бас нэг хэлэх дуртай нэг үг байд. Би бол одоо нөгөө тархинд цуглуулсан багтаж ядаад амаараа асгарч идэг айхтар зохиолч уран бүтээлч биш ээ. Тэгэхээр нэг хар ажилч юм уу да. Тийм л хүн. Орчуулгын хөдөлмөрийг тэг зүйрлэж байна тий. Тий. Ер нь орчуулга бол хар ажил шүү. Тийм учраас их тал талаас нь уншиж үзэхгүй бол болохгүй. Болохгүй. Одоо энэ дотор байж байгаа тэр нэг Карибийн тэнгистэл байдаг нэг юуны тухай байгаа үз. Шавж гэдэг юм уу юу гэдэг нэг ясан юутай. Тэрийг хавч. Тийм ээ. Тэгэхээр тэрийг мань хүн чинь санаж байгаа шүү дээ. Гэтэл тэрий чинь одоо тэр хавч гэдгийг нь ойлгохын тулд хэцүү байгаа шүү дээ. Гуаява гэдэг нэг жимс байгаа. Тэрийг ойлгох гэж хичнээн юм үзэж барьж юм болсон. Тийм ээ. Тэгэхээр тэрний тэр жимсийг бид нэр өөрсдөө мэдэхгүй хүн чинь бас нэг уншиж байгаа хүнд тийм ээ ядаж энэ судалгааны маягтай энэ номон дээр харж байгаа хүнд ийм жимсийг хэлсэн юм байна шүү гэж. Өөрөөр хэлбэл тэр нутагт бол захаараал нэг байдаг жимс. Гэтэл хаа хамаагүй тэр Европт очиод тэр байшингийн дээвэр дээр алигаа алдаад сууж явахдаа мөрөөдөж байгаа хоёр юм байгаа шүү дээ. Тэр хавч нөгөөх нь юу хоёр тий. Тийм ээ. Гэхдээ тэр усны хорхоо мөрөөдөд байхад яа тийм гэж. Гэтэл бид нь ч гэсэн мөрөөддөг шүү дээ. Тийм. Тийм шүү дээ. Нэг сайхан бид чинь бол хоньны сүүл мөрөөдөн шүү дээ. Тийм шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр одоо бидний нөгөө хүүхэд байхад ингэ яаж исэн байж гисэн. Тэгэхээр энэ бол нэг орчуулагч гэдэг хүний одоо хар хөдөлмөр, уйггүй хөдөлмөр тэр юм байх хэрэгтэй. Тийм учраас биний бас нэг хэлэх дуртай үг бол орчуулагч үсэг алдвал оршуулагч болдог. Тийм л юм хийж болохгүй. Тэгэхээр утга алдах тухай биш шүү дээ. Тийм. Үсэг алдахын төдийд л ерөөсөө тийм болж шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр нөгөө бодлын хариуцлагатай ажил. Тийм. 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 Тэгэхээр манайхан чинь бол янз бүрээр л ярина. Цэцэрхлээ, номчорхлоо тэр гээл ярина. За тэгэхээр Болор судар хэвлэлийн газраас хуудас сэргээгч чөлөөнд гээд шинэхэн подкастаа өнөөдөр нэр зохиолч Габриэл Гарсиа Маркесийн Намтар ном түүнийг орчуулсан манай нэрт орчуулагч, жүжигийн зохиолч Норын Пүрэв Давгаатай ингээд сайхан ярилцаад өндөрлөлөө. Танд одоо манай подкастт ирж сайхан яриа өрнүүлж өгсөнд уншигчдийнхаа өмнөөс энэ подкастыг мань хүлээж авах сонсогчд үзэгчдийн өмнөөс маш их баярлалаа гэж хэлье. Манай Маркесийн уншигчид бол бас сонсоод их баярлах байхаа гэж бодож байна. Би бол та нарт харин хариу ерөөл хэлмээр байна. Монголд арга байхгүй дэлхийн суутнууд ганц Нобелийн шагналаар хэмжигдэхгүйгээр тийм зохиолч нар олон бий. Тэр зохиол бүтээлээс үргэлжлүүлэн олныг хийгээрэй л гэж би ерөөмөр байна. Одоо жишээ нь миний л мэдхийн юуны Их Британийн Голсуорс гэдэг зохиолч байдаг шүү дээ. Джон Голсуорс. Тэр хүний ер нь ямар нэгэн юм орчуулагдсан гэж би дуулааг байхгүй. За дээр нь Монголд орчуулагдсан. Гэхдээ их дээр үед намайг хүүхэд байхад орчуулагдсан. 60-аад оны ихээр баг. Гаргантюа Пантагрюэль 2 гэдэг нэг ном байдаг. Гаргантюа Пантагрюэль 2-ыг дахиад болдог бол хэвлээсэ гэж би та нарт ерөөмөр байна. Яагаад гэвэл 21-р зууны хүн гэж хэлээд энэ утга зохиолын ертөнцид агуу хүн шүү гэж Америкийн судлаачид онцгойлоод одоо яасан магтан дуулж байгаа нэг хүн байна. Бахтин гээд. Орос зөвлөлтийн үед тосгоноор шахуу амьдарч байгаад амьд үлдсэн. Тэгэхдээ саяхан нас орсон. Тийм хүн. Тэгээ тэр хүний эпос хийгээд Арман гэсэн номыг байдаг. Тэрийг бол магтан дуулж байгаа. Тэрээс харахад бол ерөөсөө Монголын биш дэлхийн хүүхдийн зохиолууд одоо жишээ нь бид нар мэдэнд одоо нисдэг хүүхд чинь одоо Карлсон байна. Нөгөө модон хүүхэлдээ байна. Янз бүр тэгээ одоо Буратино, Пиночо энэ гэл ингээл байж ш тийм эднэр ингээл. Энэ номны чинь их болвол тэр Гаргантюа Пантагрюэль хоёр юм байл. Одоо энэ дээр чинь бол бүр одоо бидний мэдэх Гулливерийн аялсан түүх байна. Тийм. Гулливерийн аялсан түүх Монголд орчуулагдаагүй байгаа шүү. Ингээ намайг ингэж хэлэхээр хүн загнах байх, орчуулагдсан юу яриад байгаа юм гэж. Орчуулагдаагүй. Хялбарчуулсан томоог эчийн зурган дээр доод талд нэг 3 4 хөөн өгүүлбэр хийсэн ийм хувилбар нь орчуулагдсан болохоос биш. Яг зохиол нь бол 40 хэвлийн хуудас том үргэлжилсэн үгийн зохиол шүү. Тийм ээ. Бүрэн их зохиолоор бүрэн их зохиолоор буугаагүй. Тийм ээ, энэ байна. За жишээ нь одоо бас Францын нөгөө хэн байна. Бас л намайг хэлэхээр олон хүн гайхах байх. Хэн? Виктор Гюго Францын. Шовдор хүмүүс. Шовдор хүмүүс монгол хэл дээр орчуулагдаагүй шүү. Шовдор хүмүүс ямараар орчуулагдсан бэ гэхээр за нэг 15 хэвлийн хуудас л байна. Жижигхэн юм байгаа, боршуур байгаа. Гэтэл яг жинхэнэ их зохиол нь бол 80 хэвлийн хуудас шүү. Тийм ээ. Өөрөөр хэлбэл тэр дэлхий дээр хүлээн зөвшөөрөгдсөн тэр зохиолчийг Энэ хүн шүү гэж тодорхойлдог зохиол бол тэр шовдор хүмүүс. Гэтэл шовдор хүмүүсийн хялбаршуулсан хувилбарыг нь Монголд орчуулчихад орчуулсан гэж яриад ээж болохгүй. Ялангуяа энэ цагт бол зохихгүй. Би энэ мэтийн имийг төвж хийгээрэй л гэж та нарт ерөөнөр. За баярлалаа танд. Хууд сэргийх чөлөөнд подкаст нэвтрүүлэг.